course, went down and got knocked out by Alliance. That's the only team Entity lost to. And on that, they crushed their way through that upper bracket. They're heading to TI, and their opponents who they defeated are going to be joining us here today, Luna Galaxy, and someone who Entity didn't have to face, Quest. They're going to be down here too. But Luna Galaxy, they've met this team before, and in an upset, they already beat them in the upper bracket. I wasn't expecting that with how Quest came into this. Like, I think most people have probably had Quest and Secret as their two teams going through here, and we might not get either of them, depending how this series plays out. I mean, that would be really the most insane thing ever, I feel like. But I think that one thing that I'm going to acknowledge, and we're probably going to talk about this multiple times throughout the duration of the cast because these games keep going to 60 minutes plus, but it's something that we're going to repeat a couple of moments, is how new each of these players are. And it's a trend that's been happening for a while now, where you have, like, obviously the old guard and different generations of Dota that are sort of either fading away or not necessarily fading away, you know, recruiting new talent and then trying to keep that core of like veterans as part of a squad. These two teams are entirely new players. Between the 10 of them, only 2 have been to TI before, and they haven't gotten into top 12. It's just Toby and Theliocor, not like the perennial TI teams that we're anticipating and seeing. Dota's getting some revitalization. We got some new blood in, Trent. It's cool. Yeah, I feel like, is Theliocor maybe the oldest? He must be. I mean, he's only 24. Probably. Oh my God, I feel like I've been casting him forever. No, they're young. It's great. I've only been casting him for 7 years since he was, you know, 17 years old, I guess. I'm just old. It turns out is how it works, huh? Is that how it is? For us all. They're so young. They're going to TI. Well, yeah, maybe at least they're gonna do their best. They're gonna try. So somebody here is going to TI. We're not quite sure, but that's what we're going to try and figure out for y'all here. So, but yeah, it's not, like you said, it's not this idea of like, oh, we get these young prodigies and pair them with the old experience, and that's what you need to win Dota. It's like, you know, we just gel together. We have, what was it? Didn't you say there was 10 different nations represented as well, which is also kind of crazy? Like, Dota be wilding like that? I mean, Omar and Noob are both Lebanon. Is that the only difference? Well, Omar, yes, that is true. That's the only similarity. Different. Almost. So 9 different countries. Kazakhstan, Austria, you've got Ukraine, Netherlands, United Kingdom, Belgium, Brazil, and Russia. So all over the place. And not even all on the same continent either, which is pretty cool. Freaking love that. That's Dota, baby. That's I mean, that's kind of been the story for a very long time with Dota, is like bringing together very different regions. And we used to have these like monoculture teams for a while, and then it felt like the teams that branched out and sort of brought in different ideas started to succeed, and then then there was just no limits. And I was just like, all right, just grab whoever wants to play some Dota, whoever we think is really strong, bring them together, and try and find that right gel. And you were talking about earlier today, when we were talking during the break, you look over in Southeast Asia, you had SMG come in with that 3-0. Spoiler alert, everybody. Guess who's on that team? No one. Right? People are swapping all over the place. Who needs a region? Just go where you want to go, play some Dota. It is truly the international. Actually, excuse me. It's truly the road to the international as we make our way there slowly and steadily, flying in on this gyrocopter here. Kind of nuts. I'm really excited to see what ends up happening in this series. And I think whichever way we go, there's both going to be a great side of this, which is these new teams gain a chance to prove themselves on the biggest stage, and a sad side, which is a team that just came so close. And for Luna Galaxy, that already happened. They already had that match where they're just one series away from going to TI, and Entity were able to take it. We'll see if they've recovered from that one. It's funny you say that, because we were discussing this before. Like, how close have these guys been to TI before? Have they ever been shut out? And it's like, oh, wait, Quest. Like, they were so close, right? Like, if things had gone their way with the DPC math, they, you know, maybe they were one series away from TI as well. And having all things secured, could have been a slightly different roster even, depending on how that had went down. So both of these teams are just going to be, whoever doesn't make it here, man, they were both painfully close. That's the kind of thing that haunts you. It's the hope that kills, Trent. Someone's not sleeping tonight. That's what we're getting at here. It's going to be staring at the ceiling. They're going to come into the Dota client after and be like, I got this summer update. They're just going to keep rolling that chest till that Snapfire snail pops out. Oh, no. They can't ping anymore after their games. It's all going to go downhill. You got to let out that frustration somehow.
Yeah, no, it's going to be an interesting one, though. And of course, the jubilation on the other side. So excited for that one. And also just going to be a best of 3. So a very normal Dota matchup. You know, nothing crazy, no BO5. Just come on in, take care of business, see if they can get out with the W. I think either team could take it. I would say that right now, Quest are my slight favorites. I would say maybe like 60-40, maybe a little more than that. How are you feeling? I'd say that's pretty fair. That's kind of where I'm at as well. I think at best of 5 would have helped them more. Yes. Just based on like how they've played recently and seeing how they are able to adapt in some of their series across multiple tournaments. So less time is probably better for Luna Galaxy overall, but there's definitely no reason Luna Galaxy can't take this. Хүнч байна шүү. Хүн бол байх хувьд бол байна. Зүй. And to start things off, Хүн бол байх хувьд байгаа шүү. And so they had priority and they chose first pick. So that has looked very, very popular, I think, amongst you and I. Most teams go for it when they have priority. And then, as per usual, Quest have taken the Radiant. So no big mind games here. No one has some secret plan trying to mess with the draft or something. It's just the basic stuff as we are looking to get things started. Absolutely. Just about to get into that game number 1. One game to start it off as we халуулж болох уу? Хараадах юм байхгүй дээ, bro. Dona Galaxy Q2 хоорондоо дагалж байгаа. Олон юм дарахаас жоохон залхуур гэдэг. Энэ хоёроо хоцсон баг нь TI. How about Razor? Do you guys think we'll see a Razor here today? How about a Gyrocopter? That hero was undefeated, right? Yeah, it's got it. It's I don't think he he lost lost today. Oh, okay, he's gone. I feel like Gyro keeps winning and Razor keeps losing. Yeah, there's a corollary. Something's Драфт ч эхэлчлээ дээ. That's what you were thinking of. There we go. За тунагаас 5000-ийн Pangog, Kaori-гийн Phoenix-ийг гаргаж जैन да. Та хоёр мууч бүр нүдний шил мэлзүүцсэн шүү дээ. Яа игээд байгаа юм бэ? За Quest-д бол Gyrocopter, Doom, Beastmaster, Trent гэсэн баатруудыг бандж байна. Хай мөгтлгаа. Мөгтлгаач гэж тулгаа. Тэний нөгөө 13 item чинь дууссан шүү. Аваад болцсон. I'm not even surprised. I don't even know. It's so funny. Like he's being picked all the time in top tier pubs, and he also has a losing win rate there. I'm trying to figure out what people are seeing with the hero. I mean, I did see the lane domination this morning with it. I thought maybe it was going to work. За Quest-с Naga нь үлдсэн юм чигээ шууд Naga-га авчлаа. За Luna Galaxy тэгмэд үз шууд Shadow-ыг мандарсан. За илүү шимэлж 9 шидэмиг нь гаргах нь дээ. За ерөнхийдөө 5-2000 дээр фокуслаад байгаа юм байна да. Кийг бандаал. Makes sense. Get it out in the mix, see if they can make it work. You talked about the this is what I was going to mention before. You were talking about like sort of that experience of this team playing against themselves, playing against each other previously. I think it makes sense that in the first matchup these two would have that 2000 Naga бодвол амар штэ. Хүн амар штэ. Skitri Naga-тай ер нь ойролцоо. Гэтэ Naga-га аваад Luna Galaxy-д 3 дахь гейм дээр нэг хожигдсон доо. Тэрнийхээ өшөөг энэ удаа Quest авч чадах юм болоо да. За LG-ийн хувьд бол ямар ч тач лайкн бандаж байгаа юм байна да. Shadow Demon гэдэг энэ баг хулгайлсан бах уу Luna Galaxy. Баг айлха баатрыг хулгайж таарж байгаа хаа да. When they played just the other day. So opting to take that one away this time. Luna Galaxy. За стиг эсрэг айгуу гоё ажилдаг. Style эсрэг ямар тач бандчлаа. Хүний нөгөө disruption-ыг болгох гингүүт нь global арчдаг учраас ер нь жоохон төвөгтэй байгаад байдаг. Тэгээ нөгөө support-н дээрээс тоглож байгаа учраас Shadow Demon-ийн хувьд бол нөгөө Guarding Reef status ор бахын тулд маш их цаг хугацаа зарцуулна гэдэг ер нь төвөгтэй. Тэрийг нь бодоод баг бандаа ичлаа. За Quest-д бол хоёр дахь сонголтын дээр Brewmaster. За өмнөх гейм дээр бас байж лээсэн да. Энэ Brave ч ер нь тэгээд орж ирэх юм дөө. Toby-гийн баатар.
necessarily okay, and they're going to go straight for the timber. За Timber сав. Evolve stuff is Нагагийн эсрэг дайжгүй. very interesting. What do you think it is about the brew that's sort of Давай ламагийн Timber уу? so much life now because it was both Тийм secret л and хэвчээ, boss тэ? that were running it. I mean, he's a hero that has a lot of versatility for sure. Давай лама. One of the best aspects Нэг of тийм it монголчуу нэр тэмч is санагдаад тийм уншихаар ягаад ч юм. cool little things you can do. He's got a dispel on the wind panda, that's useful. He's got a little bit of siege with the earth panda. Very solid control. Pretty much a guaranteed kill on most cores, either solo or with just a little bit of help. It's a lot easier now with the twin gate. Offlane, someone comes through the twin gate, you split. So there's good opportunities to shove them Ora, over the ora. top early. And then the other aspect is that in these slower games, you know, I would like to have Brew in my offlane. But the one downside can be if you За, feel like Rubik. you're forced to go very aggressive. Winchpool гэдэг баатар үлдсэн байна да. You don't have heroes that are Winchpool aggressive, but байна. also very aggressive, you know, and like the offlaner is supposed to be initiating stuff. Brew can kind of Далаалам гэж үгээд харин те. split right every single time. Яг ботсны биччихлээ. The secret to this morning was like they had the Nature's Prophet, right? One of the best heroes. Sky бас дайжгүй байж болно. Disruptor бас дайжгүй. In the mid lane. So I Тэгээ стигийн эсрэг ер нь бүгдээрээ жага асуудалтай. За яг ямар ч тач Sky-г бол оруулаад ирж байгаа. eye on the split is going to be really important. Whether you're playing late or early. Sky угаасаа гайгүй гоё ярагдаад Sky авчиж байгаа юм байна да. They already take a hero that can make some moves around the map. Does need a little bit of help, notably though, with that Skywrath mage. But I'm looking at the quest combination, right? And they sort of feel like it's delay, and then find pickoffs with that Skywrath. That feels like the identity I'm seeing from them. From the Galaxy, things a little bit more up in the air. Definitely stack builders with the Shadow Demon and the Rubik, and then Timber Sky. comfortable taking them. But outside of that, I'm not seeing too much revealed yet. Yeah, Sven is Clock. looking like a hero here, huh? You know, Эсвэл talking about stacks, за Ancient Depression за. they're gonna bust out the AA. За Ice Blast. Alright, I mean, you've seen what's Хэдэж happening мэдээ тоглох юм. Timber, so AA kinda Зааварсан. hero. Not necessarily a massive counter pick, but can cause some issues. Kind of a hard hero to maybe hit your ulti on, but if you do, he is Зааварсан юм бэ. likes to have it. But there За энэ 4 Sky 5 Ancient. strat here, like Гэт four 5-2000 баатар үлдчихлээ дээ голд. A lot of our games are boiling down to one big carry. За Luna Galaxy юу бодох юм бол та. Last on that hero can make Яг энэ сонголтын дээр бол I mean, it's interesting though. зориглоод Ember авахд бол зүгээр л харагдчих. Sky size гэх юм бол ардаасаа Shadow Demon тамиачаа. Set up for either Rubik Mubik тамиач. За ямар ч тач Исвэ оруулаад ирсэн. Нагагийн эсрэг to figure it out. But гэж байгаа учраас ер нь Исвэнтэй Timberтэй гэдэг. Ер нь Нагаг ер нь дажгүй л шийтгэжгээр л хоёр сонголттой болчлоо. Тэгээ Shadow Demon юм гээд ер нь дажгүй. Сонгийн худгаалчж болно. sure in my head is not Luna Galaxy-гийн дөрвөн баатар дөрвөлээ Нагагийн эсрэг айгүй гоё л сонголт болсон. Тэгэхээр одоо 5-2000-ийн сонголтлын бүхний шийдэх юм зү. but lane combos look pretty solid here for both teams, right? You got AA Naga Siren, so some cute stuff you can do there. Sven with either the Shadow Demon or the Rubik. I kind of hope it's the Rubik 5 and the Shadow Demon 4, but you know, I feel like that's probably the setup because then you have Shadow Demon in the lane. Оо YouTube-ийн ч комент бичдэггүй гинөө. Either way, it doesn't matter. Нэр юм уу? YouTube ч уг нь шаагарлж идэв өстэй. Тэгсэн чинь YouTube дээр бүр нэг ч комент байхгүй байгаа гэдэг юмас. Big farm can Оо сонирхолтой. how powerful the hero becomes. Айгүй сонирхолтой. So whatever lane. Бараг 10-20 минут болчиход байгаа чаа. Yeah, that makes sense to me. And no matter what, they're going to be building stacks up like crazy. They take away the За Ember орж ирвэл гоё гэлжсэн. Ember-ийг гаргасан. За дээрээс нэмээд Konka гарч байгаа юм байна. fan into their pick. Of course, Quest with that last pick overall. Is there any way they could work in like an offlane faceless void or something? Maybe that's too. За тэгвэл Ace Tracker. And then you'd have to run. Олон замын Tracker. Sky Ancient эсрэг жоохон төвөгтэй л ах л та. Гэхдээ ямар намаатай. Qualifiers remain. Ёо. Арда ST Rubik-тэй мичгээл авал авч болно шүү дээ. An option for Quest if the matchup still looks solid. За яг хаа гинэ. За яг хаа. Аку болтоо. That open as well in terms of who's going mid. Давка лолоо гинэ. Юу ч амлаа. Энэ LG гэж ямар баг вэ? Luna Galaxy юу? She's looked really strong, but we haven't seen that flex. Ямар баг вэ гэхээр юу гэж хариулах вэ? Runner mid. Дотоны баг. Necessarily the most successful, but they will get rid of the shaker. Kind of makes sense because they're Хэрвээ сандживэл юу байсан шүү дээ. I think Ember or Kunkka would Та be D1 Hustlers гээд багийг мэдхүү. don't want to see the puck. D1 Hustlers гээд Understand if they do it.
Ер нь бол тэр баг нэрээ солиод Luna Galaxy болсон баггүй юу? Ягаав нэг гинж зүүцэн нэг нохоон дээр гинж зүүцэн юм шиг нэг логотой. Энд чи 21 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа баг да. Ер нь Division 1 2 дээр бол бас нэлээд сайн үздэг. Сүүлд чинь Western Europe-ийн нэг Division 1 дээр ч 7 дугаар байранд орсон. Санагдаж байхын 6 ч үлээ. Ер нь бол явн чангарч байгаа. Тэгээ Western Europe-ийн багууд донд тийм сул баг гэж угаасаа байхгүй л те. Тийм баг байгаа шүү. Тэгээд ер нь бол Европсын баг. Тэгэл тиймэрхүү л байна да. Багийн ростер бол угаасаа одоо энд харагдаж штэ. Shadтай, Siflender Shad, голын зам Atlantic одоо юу гэж унших юм бла. Тэгээд Davai Lama Offlander тэгээд Xakota энэ байгаа. Poppy-гу анхны TI болох нь харин тийм ээ. Poppy авахгүй анхны TI. За East Spirit ороод ирж байгаа юм байна. За голын цам East Spirit тоосон доо. За зөрүүлээ тэнгуут нь No Primal Beast авсаа. Last Chance гэж байхгүй мó. Last Chance гэдэг чи одоо ер нь яваад штэ бро. Нөө хуучных шиг бүс-бүсээс нэг ганц хоёр багууд оролцоод юу яадаг гэсэн. Тэр чинь болоод 6 бүст боломж олгоод зургуулангаас нь дор хаяж нэг баг TI-ийн эрхийн төлөө үзэх боломжтой болгосон баггүй юу? Ер нь бол Last Chance гэж хэлжэд буруудахгүй гэсэн үг. TI эзэглэхгүй 10 сарын 12-нд байлоо. Тийм байсан баха. Тэг санаад байна. Энэ Davai Lama-гийн баатрууд ер нь сайн. За муудаад инквестиг угаасаа хожин гэж байхгүй л дээ Luna. За Quest дээр нь бол Apple Bracket дээр хожигдсон өшөөг одоо л авна да. Одоо л авах хэрэгтэй. Энд дэр ихтэй бүр та хоёр мөр тоглох гэж бүр үүлээ үзэх хөө. Лунагийн 5 баатар тавла Нагагийн эсрэг дархлаатай. Айгуу гоё 5 баатар ороод ирсэн. Та 2000 гол өстой энэ дээр тоглох гэж яг үүлээ үзэх хаа. Жинхэнэ хараалаа унших хаа. Тэгээ нэг баатрыг хитрхи ингээ контролдод авчихаар жоохон сул болчиходдаг талтай да. Хоцсон TI юу те. Хоцсон TI руу. За Quest минь одоо л жинхэнэ хождог газар та. Одоо л хожоод намайг баярлуулчих. Тэгэл болоо. Би одоо л баярлмаар байна. Davai Lama had one of the most heartbreaking games we've seen in a while in that last series where he was За хоёр талаас яг зэрэг вардаг зоосон. Smoke-той байсан. Smoke нь задраагүй. Davai Lama ч өчигдөр Entity TI дээр уулзах шүү. Харин тэгсэн байлээ. Тэр бол худлаа л да. Тийм болохгүй л дээ. Манай Quest л явах хэрэгтэй. Яа би яаж сууж юм бэ? With the high rotation and like the quickness that you can get there with an Earth Spirit, I feel like they have a good chance to bully this Naga Siren early. I'm really surprised they left in this Sven as well. I feel like with how early they got the Naga, it's энэ хоёр бол ер нь маш удаан тоглолт хийх хөө. Just bye bye. Минимум дэмжиж байгаа баг яах нь вэ? Энийг ч Division 1 рүү орж ирэх үед л ер нь алах юм байна да гэж бодсон. Тэрнээс хойш гоё юм да. For both squads and Noob heading off to lane against Atlantic on this Earth Spirit.
Оо юу болж байна? Юу нэгнийгээ цайлмайл болоод байна. За Анслоктор миликритер хэрэгэлсэн. За асуудал байхгүй гинэ. За хойш нь болдорс машигээ тавраас нэг сөхөлтийг бэлэглээд өгчлөө. За голын замын E-Spirit импакт ер нь бол энэ Primal Beast-ээс илүү байна уу гэхээс ер нь дутна гэж байхгүй. Байхгүй да ялангуяа 5 минут болоод нөр шүн болдог. Тэр хэсэг дээр ер нь хоёр дахин лендгоо хөдөлгөөн бол маш л гоё байх хэвээр. Меликтайгаа үзэх байсан гэж оо. Тэгээ ярьж тохироо болоогүй мэлгүй дээ. Мөнгөний дүн дээр тохироогүй мэлгүй. Би бол ихтэй бодохдоо. Үнэхээр Nigma тэгж навшаагүй байсан бол ATF байсан бол бүр яг л болох байсан юм да. Амарте fucker. Гэсэн бол энэ quest угаасаа бүр яг шавших байсан юм аа. ATF-ийн data бүр над бүр амар гой таалагддаг болохоор. Нэг тийм эсрэг ертөнцийн өөрсдөх хүтэй. Айгуу гоё. За голын цамын last hit юм байл 12-8-1 гэсэн дэгвэл нөө бодогийн байдлаар жоох илүүрхсэн, чүчүүд илүүрхсэн явж байна. За болдорс машингууд анслогт хийчлээ. За нэгнийгээ маш гоё үнссэн сая. ATF манай өвжид байсан бол бүр хэргэж байгаа штэ гэнэ. Өвжидтэй бол дота бол нийлэхгүй юм бэлээ. Өвжигийн дота, ATF-ийн дота хоёр бол хоорондоо зохицохгүй юм бэлээ штэ. Ер нь тэгээ зам салсан юмстэй. Дота нь хоёр өөр тарих ажиллаад байгаа болохоор ATF ч ер нь офлайн дээрээс жоохон фармж байгаа задлах гоод эсвэл байн задаануудаа их гэдэг яриаддаг хүн чинь. За нийтэлж байна да Докалис. За топи нилээ холгуулсан. Топист амар хэцүү тоглоод байна гэхдээ бүр яг л энэ гейм дээр ч гэсэн айгүй хэцүү тоглож байна. Байн холгуулаад байн амар бага HP-тэй өгчих гээл яваадах юм. За дээр Storm Hammer тэлхнээс омор дээр Fade Bolt-аагаа оржсэн Magic Stick-ээр дарна. Fairy Fire-тай дайжгүй. Эргээд харж болно. 3 минутын Lotus. За Shade-д өгчлөө. За Shade одоо юу гэдэл орох уу? За Lotus-тай учраас энэ гайг баха. Тэрийг нь даруулах гээд байгаа. Нийтэлсэн. Lotus-аа дарсан Storm Hammer-оор за Arcane Bolt орж ирээд Omor-ын kill. За First Blood quest дээр. За гоё тоглолт. Болж чинь. Nice. Би ер нь бол quest-ийг дэмжиж байгаа шүү. Эртгээ хэлсэн шүү. Нэг талаа барьж кастлаад байна гэд юм яриад аваа. With first kill going to him and then a primal beast being in the mid lane, you might get some early rotation. So if that opens up, you get to go soak mid a little bit, get that. За Slaughter there's бүх creep авсан 4 минутын Lotus руу за Rolling Boulder-ингүүт нь хоошоогоор авчлаа. Нөгөө тийшээ эргээд нөгөө талыг нь авахар шийдлээ гэж. The West European багууд ер нь бол нэлээ их солилоо шүү. Duna Galaxy ч одоо D1 Hustlers байсан. Тэр KZ team гээд баг байсан штэ. Одоо хасагдсан байгаа. Тэр чинь X Monospa байсан. Нэрүүдээ ер нь нэлээд солиж байна. Quest-д бол ойрдоо Thunder гэдэг нэртэйс анх. X Monospa ойрдоо хоёр чинь хоёлаа Open Close-тээс орж ирээд Division 2, Division 1 гээд шууд дамжаа гарч ирсэн байхгүй юу. Тэгээ ер нь бол аль дээшээ явсныг нь би дэмжиндээгээ бодож ирсэн чинь X Monospa өвдөг шороодоод ойртогийн хувьд бол Quest гэдэг нэртэй болоод ер нь бол маш гоё болоод Roster-ч айгуу гоё солиод гараад ирсэн л дээ. X Monospa гэхдээ сайн үтсээ. Ер нь бол нэлээд сайн үтсэн шүү.
Энэ тото бричийг бол би хожин гэж өстө бодоагүй. За Дукалисын ч дахиад өгөхөд өгсөн Каури доороос твин гэзэр орж ирсэн ротоши амжилттай 5 минутлаад шүн болцсон. За пауз орж иж no money creeps dire гэд гинэ. За. Оол чатан дээр ярилцаад байна да. What your waves not spawning money creep. Күст дээрээс ууртаагаа хоо гэсэн. We have one top. I reconnect. They're just invisible. There's one on bottom. They're just invisible. Oh, they're invisible because we see it. Моноспо ер нь бол ойртойгоо нэг гаргаадаг байсан. Тэгээд тэр юунаас Division 2 морил орж ирэхдээ Монспо ч ойртойг хожиж можиж гарч ирсэн шүү дээ. Тэгэл гол нь Division 1 рүү орж ирэл тэгэл ер нь төвшөө агцсан л та. Quest-тэй хувьд бол. За эдгээр ч хоорондоо нэг чанны мах, хоньны мах, үхрийн гуйтай юм шиг л хэрэлдээд тах чинь яаж юм. Нэгнийгээ хазаалах чаа. За ер нь энэ хоёрын тоглолтын дээр бет тавьж байгаа хүмүүс байвал нэг бол kill over mower гэж тавиул айгүй эвтэйхэн шүү. Kill over ер нь лавна да. Kill over бол ер нь батл гэж бодоод байгаа. Угаасаа айгүй үзээтэй байгаад байгаа болохоор за энэ ч Polaris-ээс савсан shot орж ирсэн. Анслактер дээр нь Дукалис ч өгөх нь ойлгомжтой байх. За нийтлсэн гэсэн чинь Роди болор орж ирж байгаа маань Атлантик. За Болдерс маш их самар модон дотор маш гоё зүгклэгээр авчлаа. Дөрөшөө овер зүгээр бах тагнэ. Над бол киллийн овер нь зүгээр санагдаж байгаа энэ хоёр дээр. Би ихтэй дөрөшөө оверт ер нь дуртай л да. Яагаад киллийн овер гэхээр нэг хоорондоо ер нь нэг тийм үзээтэй хоёр баг учраас айгүй их алаантай тоглох болов гэж бодоод байгаа. Өс санаал ерөөсөө за одоо наад чи алаа хийгээл үзээд их болов гэж бодоод байгаа шүү дээ. Ер нь крип мэрэ авахгүй шүү л гэсэн юм утгаар л ирээд байна. За wisdom рууны тулаа. За тулдаад ах чим алга. Теолокер бол өөрийнхөө wisdom-ыг авчин. Нөгөө талаас чад Q-стэс бас адилхан авчихал юм байна л да. Ancient Refresh баг алхачаад авчих хаа да. Kill under гараад дөрөшөө овер гэж орсон гинэ. Оо ер нь авчих واخ бро. Би энэ хоёрын тоглолтыг ер нь нэг тийм айгу хурдан дуусна муусан гэж юусо бодохгүй гоо. Ер нь л 40-50 минут тоглож болов гэж бодоод байгаа шүү дээ. За Atlantic гэдэг хүний эхний айтем Blade Mill гинэ. За доошоо эхний ротош явах гэж байгаа юм болоо да. Нагаро. Тийм ч амархан байхгүй л та. Ардаа стаклаад байгаа. За энэ стак чи Timber эсвэл хоёулаа цэвэрлэх боломжтой. За Stitch бүр стакийг маш амархан хийдгэлтэй. Ялчгүй. Ялчгүй хамгийн амархан стаклдаг баатаруудын нэг л дээ. Shadow Demo, Winch Pool. Харанхууруу скиллдэг баатарууд ерөнхийдөө бол. За shot орж исэн Дукалис Polaris-ээс хавуулсан Ancient Sealer сайлстсан байгаад байгаа. Шууд суурин дээр өгсөн. За дөрөвтөг. За Quest ер нь snowball харах чарга байгаа юм болов байхгүй болов. Эсвэл эсрэг гэхдээ snowball нэг боломжгүй л дээ. Эсвэл Timber East Spirit гээ 3 корны юм байхад. Ийм 3 кор эсрэг snowball нэг бараг л боломжгүй. Торож 32 3 минут тоглох хэрэгтэй баг. За топи энэ гейм дээр харин ч баг зовлоо. Secret бүр амар хэцүү тоглоодсон чи энэ дээр харин багийнх нь ротошо айгуу гоё орж ирээд айгуу өвтэйхэн тоглолцлоо.
Хил андер мандер орсон хүмүүс. Хил гарахтааланд л бараадаг үстэй. За E-Split гэдэг баатрын нетворкт 4300 болоо гараад ирлээ. Жижиг стак авсан юм бах та. Ямар амар гарч ирж байна. За дэшиг 2 баатрын smoke. За Dialog-ийн хувьд бол 6 үрж амжааг байгаа. За энэ дахиад нэг стак хийж болно. Гэхдээ энд стаклахаар чинь Квестээр дээдлийн тэр нэгийг аваад жижиг гурвалжиг нийслээ гараад тэгэхээр стак нь улгаалж учраас энэ ч стак хийж болохгүй байна. Ер нь бол хэрэггүй юм байна. За илүүшрүүн гарсан авсаа. Atlantic. Нэг удаа Atlantic гэх юм уу? Atlantic гэх юм уу? Яасан ч хэцүү нэртэй. Dona Galaxy-г оцч гоё юм да гинэ. Dona Galaxy очих магадлал байгаа шүү. Ер нь байгаа. Драфт Нагаг бол тоглоулахгүй драфт байгаа шүү. За Токалас үгэжээ. Йоо ямар амар зөгтөх юм бэ Тоби. Нэг сонин модон ташуураа. Ямар амар зөгтөх юм бэ. Таплыг оруулахад шүү дээ. За доошогоо ТV-ний хаалгаар орсон та Einstein Press 6 хүрсэн байгаа. Нэг эвгүй бариулах юм бол тэгээд үхээд өгөндөө давайлаамаа. Einstein ч үү дээ. Einstein гэдэг баатрын Ice Plus-ны скиллийг бол басаж болохгүй. За Цэнэглэлт таталт бол хийсэн хэвээр байгаа шүү guys. Бэтмет 50-ад авж байгаа бол таталтаа бас хийлгээрэй. Бэт 50-ыг гэвэл Цэнэглэлтээ хийлгээрэй. Нэг хүн чатчаад бэт тавих гэсэн гэдсэн. Тэр хүн бас Цэнэглэлтээ хийлгсэн юм болоо яасан юм бол. Сонсож байгаа бол одоо өөрийгөө мэдчих хэвээр доо. Давайлаамаа. Арын фарм авч байгаа. Том гурвалжингаа стаклсан байсан. Тэр стакийг бол давайлаамаа авах юм байна. За ингэснээр нетворкт нь 5500 болоо гараад ирсэн. Раша авснаас хойш 8 минут. Модон ташуур биш, булгууны яс шиг харагдаж байна. А тийм дээ бас. Тийм шүү. Зөв шүү. And then you just take one or two bad fights and then eventually the other team wins. I want to see if Luna Galaxy can kind of break that streak here because they haven't been able to. Хаа утгаагнэ. Бутгаал байна өө бро. Фемка. За Shady-д бол God дарцсан байгаа. Нилээ холгуулсан да. За Luna Galaxy-гаас 3 бац smoke орж исэн. Тоби ультимультайгаа итгэн дарж явах уу яах вэ хөө. За Blade-д дарсан. Rollerball дээрсэн. Хажуучиг алхаад гараад зөрөөгөр авсан. За ультимейтэд дарсаа. Ультимейтэд дарсан. За энд давайлаамаараа хөдөлсөн байна. Даанч гараа авчлаа нөгөөх нь тиймэр чейн татаад. Хай NoXy монуш юм уу мод гэнэ. Мончож магадгүй. Quest тэр боломж байна. Тэд жаахан тийм харагдаад байна. Quest-ийн боломж ер нь аль талдаа би 50-50% гэж бодож байна өө. Нэгт нөгөө талаасаа Naga саярын тоглоход амар хэцүү. Luna Galaxy-ийн бүх баатрууд нь Naga-гийн эсрэг дархлаа сайтай. А нөгөө талаасаа Quest-д бол ирлигээ маш сайн авсан учраас бас энэ эрчиндээ явсаар байгаа дуусчихыг бас үгүйсэхгүй те. За TA2K-ийн хувьд бол Медас автсан юм байна. За лет кам гарна гэдэл ерөнхийдөө бат итгэцэн явж байгаа юм байна да. За Unlock-таар дайсан болоосгоос савна Ice Plus-ыг авах шийдэж чинь үхсэн давайлаамаа. So easy. Хөрөн дээр нь дуусгалаа. 6 тэг. Midnight чи надад Facebook-ийн нэрийг хэлдэ.
Facebook дээр ямар хаягтай гэдгээ. They can just move from kill to kill, and it's going to keep happening. Luna Galaxy probably are going to be finding need to be dodging these pickoffs whenever they get a chance. Like if you're not isolated, having the disruption, having a Rubik nearby, and then getting into the Lotus Orb as well. За давайлаа Lotus Orb гаргаад сараас нь Kai оруулж ирнэ. Тэгээ Pipe of the Insight авна гэж байна. Энэ хүн хизээ Bloodstone Octarine Core энтраа гаргаж ирэх юм бол доо. Энэ гейм дэрэгтээ тэр хоёр айтем ажиллана гэдэг жоох асуудалтай харагдаж байна. За Quest-с одоо нэг smoke орж ирнэ дээ. 15 болж ин шүн болж ин. Хай жаргасааха. Орой минь. За стаклах гэсэн чи энэ чи стак нь байхгүй болгосоо. Баяраа шүүгнэ. За нэг скам дусан юм шиг мэдрэмж төрүүлсэн чи гүүл юм байна. Болоо. Дуустал нь явах юм уу? Тэгэх бодол байна. Earth Abyss дээр каст хийгээгүй, өөрийнхөө хуудсан дээр каст хийгээгүй. Дуустал нь явчмаар санагдаа л байна. Гол нь би нэг хүзүүнээсээ болоод жоохон ягааднаа. Тийчгнэднаа. Миний хүзүү гоёцсон чи бүр ингэ хөдөлж мэдлэгт аим хэцүү байгаа даа. Хай чи NoXy мөн үү? Хай би NoXy мөн байна. За энд амар амархан кил хийлээ Theolic дээр. За нэмээд дахиад нэг кил байгаа юм болоо. За энд стакийг авчих гэсэн. Болроосигээ савсан дооросон чакрам явууллаа. За хуваагаад авчлаа да. За ер нь бол давайлаамаа баг авсан гэдээ хэлчихэд буруудахгүй дайсаа. За топигийн фарм энэ гейм дээр өстой маш сайн байна да. За үлтэйгээ дарах уу? Сайдлцсан Storm Hammer орсон Тэлгэнс God дарцсан баг Rolling Boulder. За Сэрхгүүндээ Lotus дарах тайминг гарч ирсэн бол үлтэйгээ дараа дамжих байлаа. Dance team байж чадсангүй боо хідвэг нэ best of 3 шүү. Ундрахаа анужа кё. Best of 3 шүү. Хотсон багын TI. See if they can get back underway here in a moment. I mean, I guess that is a good point. Shad, if he can get a good start, the games yesterday, I don't know what exactly was going on, but I remember that Razor game in particular, things just felt pretty rough for him. But this game getting off Элчиг яодсон тэнгэр тулцсан байх шүү гинэ. Now that they've got their levels on these other supports. Quest-тэй угаасаа Lennis амар гоё гарч ирлээ. Бүр Ancient-ийн нэг rotation дээр амжилттай болоод Topic-ийн геймийг авч өгвөл тэгэл ерөөсөө Len амар гоё болчихлоо. Энэ бүсээс 2 баг явах юм аа тэгнэ. Үгүй Entity-тэй тоглохгүй Entity-гийн хувьд бол явцсан. TI ирэхэ баталгааж болцсон. Одоо энэ хоёрыг хоцсон TI явна. West Europe-ос 2 баг. Тэгээ нэг устан зохиогч байгаа гэд respect үзүүлээд Нагас те. Нагас 2 баг. Нагас үлээ сагас лөө. Ямар ч бас 2 баг. Америкас аль нь лээ те. Яа явж байгаа. Ancient Depression гэдэг батартай болохоор Timber-ийн хувьд бол айгүй тухгүй байгаа даа л да. Нэг бариулчих юм бол Ice Blast нэг оноол тэгэл ерөөсө үхээд өгөх учраас айгүй тухгүй л байгаа даа. Дээрээс нь Luna Galaxy-ийн хувьд бол нэг тийм өөрсдийнхөө дотог биш. Quest-ийн дотог хулгайлах гэж байгаа тэгээд нэг тэгэл ерөнхийдөө өөрсдөө баллаа ичүүл гэж харагдаад байгаа юм. Тэр Shadow Demon дардаг бол жоох илүү юм шиг санагдаад байгаа. Надаа. Өөр баатар авах байсан бах та. Winchpool-ээрээ тоглосон бол. Тэгээ өчигдөр бараагүй штэ. Энттэйг Winchpool аваад тоглоод бараагүй те. За нэг shot орж ирсэн. Ducal Size-тус Unstock-таар дайрсан, Trample дарсан үхсэ. Omori-ийн Killing Spree орж ирж байгаа юм байна. Zantic гэдэг хүний item юу болж байгаа юм л да. Эсвэл Naga 2-ийн network
Нагагийн нетворкн дээр явж энэ 11,000 нетворк илүүтэй. 2,000 голын зрүү баг гарцаа явж гинүү да. За топ дахиад унангаал алдлаа. За. Кюстер доогоороо тоглол яадیں۔ Энэ дээр ирж зурлаж яхаар тэр тэргүй Рошон доор төрн удахгүй 20 минутлаад. За Каурийн ч бариулсан гэж орж ирж байна. Сайлсцсан. Буцаага боловс маш өшгөлсөн. Өөрийгөө форсцсан. Колснеп, Ice Plastic шийтсэн. Оновчтой байгаагүй замдны хүү харагдах юм бол дарах хэвээр дарсан. Тэнд ирж явсан нэг баатар оногдсон доо. Омор гараад ирсэн урдаас нь Дукатас төхөө явж Лотусаар бүгсэн тэлхэнсгээд буцаагаад хойшлуулсан. Storm Hammer God дарж агаад нэг л зогсон. За Болросигээс авсаа нөө бороод ирсэн. Тоби ультимейтэд дарцсан байгаа. Трампл дарсан эсвэ өгчээ. Шаад унсан. Шаадын хувьд бол мад болсон. Шад мадл болж байгаа юм сте. За талаалам. Юу их нөө? Талаалам эндээс амьдрах уу гэсэн чи юу амьдрах? Эргэж хараад муухай харж ийн вэ? За Дукатас тэндээс Тобигийн үлтийг авцсан. Саагуулж штэ. Чи тийм бэр юм уу? Би тийм бэр юм уу гэсэн. За Тоби эн чи өгчтэй. Экорхи. So I think Omar was like, yeah, I told you so. But of course, he's not going to say that because they're playing their qualifier best of 3 for TI. But he can say it. Omar сая эсвэнд ямар амар цохилч ба. Хөө. Эсвэн бүр гарч ганцхан цохилоош. Код дарцсан. Sky-ыг бүр өстө өдийг нь өстө нэрээ. Өдсөдийг нь зулгаагаад хаялаа. За тэнд нэг айгүй өвтэйхэн вардыг заочлаа доо. Квест өөртөө дээгүүр ш доогуур л тоглолт санагдаад байна та. Ягаад дээр. За энэ чи Полросигээс авсаа үгсэн баха. Ice Plaster онцлоо. Яа хүзүү. Харин тийм ээ. Айцгийн пэйж дээр үү? Өчигдөр нэг айцгийн кастны. Тэрэн дээрс тэ миний хоолой ихтэй амар байлээ. Юу алга малга ташаад би бүр алсан байл шүү дээ. Тэр тоглолтын нөө реакшн байсан болохоор тэр үед би анзаараагүй л дээ. 2-3 өнөөс харин тийм мэдээлэл орж ирсэн. Миний хоолой малаач бүр байхгүй болсоо лээ тэрэн дээр чи. Нэр илстэй амар ивгүүд уурсан байлээ те. Айцгийн тоглолттой өчигдөр гоё эсөө. Үнэхээр гоё эс. Нэг өдөрт 3 best of 3 тоглосон гэхэд бол үнэхээр гал. Хэзээ язаны бүр маш өндөр туршлагатай хүмүүс шиг л тоглож хэлээ. За киллер цаа 13 6000 нетворк илүү квест. Аргашаага ороос exit farmлж байгаа. Нагагийн нетворк бол бүр өстө тэнгэрт толж байна. 15000 даваа явцсан. Мантатай. Оркидтай. Power-Tree авцсан. Медастай. Одоо хойноос нь Хортынхоо 1100 юм уу авцсан явж байгаа юм шүү. Энэ нагач марг. Мэдслэр авааг бол энэ нага баг онлайн болсон байна да. 15000 нетворктэй гэдэг чинь. За Luna Galaxy-гаас 2 батрын смок дараа хөдөлж байна. Давай ламаа голдааруулаад байгаа. Бийг нь харуулсан. За өөр баатрууд харагдахгүй байгаа учраас тэр нэг ард нь ороод өгсөн. За Дукатас ирээд аюу өвтэйхэн вардыг зоосон. Амарыг пинглээд байгаа. Дукатас шууд үлтэйгээ задлаад орсоо. Тобигийн ультимейттэй байсан. Роли болдерс маш амжилттай болж байгаа. Чакра маа шийдсэн. Амар эндээс ямар нэгэн баатар дээр нэг юм хийчээд өгөх ёстой болов. Тобиг салхитаад буулгаад ирсэн. Тоби бүр маанаг болчлоо. За гэхдээ үлтээ. Дарах маана бол байна. За Skya ямар тач алдчихлаа. За Lotus ордтой учраас тимрийг бас шууд бариад унгаачих жоох нь хэцүү байгаа даа те. За Нагаг нэг харчихсан. Нагагийн айтем яг сагаад наа. Нэтворт мөр 17000 даваа явцсан. Амар байна. Яа. Зүг. Йоо.
За тийм биш. Мантатай хорттой. Оркид аваагүй учраас шууд хоортод дарцсан юм те. Араас нь батарфлай оруулж ирж байгаа юм шүү дээ. Үүх. Яа, энэ нагаг бүр яана. Эсвэн гарч ирж зохиж ална гэж байх уу? Эсвэн тиймэр угэнч. Луна галаксигийн баатрууд чи яг л дархлаатай да нагаг эсрэг. Энэ нага бүр өстө сагж гинэ нэт урт. Аим шигтэй байна. За цэнэглэлт таталтууд хийсэн хэвээр байгаа. Дээрээс нэмээд бүүст авч байгаа. За бас 13 айтем авч өгч байгаа. 13 айтемны хугацаа ер нь бол одоо 9 сарын 5, 9 сарын 7 гээд одоо хаагч штэ. Дуусаад өгөн. Тэгэхээр амжиж ер нь бол тэр 13 айтем авахулаарай. Тийм боломж бол байгаа шүү. За knife Tingsmix-ээр тоглоулыг байвал 1x Tokyo page руу бичиж болно. Надаар тоглоулаад авахулчих гэвэл миний өөрийн пэйж рүү бичиж болно. Хамаахгүй. За тэгээд нэг иймэрхүү мэдээ маягийн юм байна. За шаад энэ ч фарм дээр харагцсан Bolros-ээс авсан Ice Blast Mist Flare доор нь орж ирсэн. Шууд өгсөн. Бум бам бим бим дүн дүш дүш. За 5000 ганцаараа явж болохгүй. Нага. Өөрийг нь задаа алчиж магадгүй. 5-ыг нь авцсан байгаа хэдээр тоглох вэ нэ? NoXy гээд найзынх нь пэйж байгаа да. Тийшээ бичээд асуучих юм аа бро. Ранкнаас нь ер нь хамаарна шүү. Вэле пэйжийнхаа нэрийг нь юу яагаад? Нэрийг нь гинэ. Оо юу лээ? Тинки тавиад гээ. Пэйж рүү бичиж асуучаарай. За тэгээд кастра дэмжиг гэвэл донеш явуулах боломж бол нээлттэй. Нэг темирхүүл байна да. Өөрч нэг хэлж ирээд их юм алгадөө. За хончлын модал 8614, network-ийн зөрүү 7000, XP-ийн зөрүү 500 орчим байна да. За 25 минутлаа дээдлийн рошоныг авч байгаа юм байна. Эхний рошо 25 дээр унж байгаа. Дараагийн рошо 30 2-3 авцаа гарна. За ер нь бол дараагийн рошоныг дахиад шүнл авах бах та дээр. 13 хожоод айтем авах юм уу бро? 13 хожоод 13 айтем авна. Нөө нэг Dota-гийн 10 жилийн болоод ерөнхийдөө бол үе үеийн бэлэг тэмдэг басан айтемнууд байгаа учраас хамт тоглож авал яах вэ? Хамт тоглох юм жоох хэцүү байт юм дөө guys. Та ер нь ингээл бодлоо. Одоо ингээл би каст хийж байгаа. Би тоглоно гэвэл орой шүн 1-2 цагт дарна. Тэгэхээр та яг 1-2 цагт тоглож явах уу те? Айгу хэцүү шүү дээ. Миний цагт тааруулж та нар тоглоно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр ер нь бол хамт дарна гэдэг айгу хэцүү. Хүмүүс бас тэгж асуугаал байдیں۔ Хамт дарчих боломж байгаа юу? Тэгээ бүүст хийх юм илгээгээд. Та яг миний цагаар тоглоно гэвэл би заримдаа 24 цаг маяг тоглоо суучдээ шүү дээ. Тэгж мэгж бүүст мүст хийхээр яг та хэд дагаад 24 цаг тоглох юм болох гэдэг чинь айгүй асуудалтай шүү дээ. Тэгээ нөө парти тоглох, соло тоглох хоёр чинь хоорондоо ондоо те тэсөөр. За Rubik Mirror image-ийг аваад төвдөөсөн тавьж явах юм. Өөр батар скил авахгүй байсан уу? Яаж ancient скиллийг нь аваад уг нь тавиулаа арай хэрэгтэй болов. Гэтэ ancient гол нь би харуулахгүй байна л да. Тийм амархан байхгүй л даа гэсэн ойлгомжтой. За high ground-ын зогсож байхад нь хамгаалаад эхэлсэн. Дээр. За годын тэр хоёрыг зохинож байгаа. За ер нь бэсийн гаднaalынхын тавруудыг нь авчаад айлынх нь торимтоор байвал quest очиж аваад тэгээд ер нь бол явчих хаа. Ер нь тэгээд үнийн дүн дээр бол нэг тэгж буулт баг хийхгүй шүү дээ. Амина юу ч гэсэн найзынхаа пэйж рүү бичээд үзэхгүй юу дөө. Тэгээ ярилцаад л болдго юм дөө. Хүн юм чинь бас хэлээрээ ярилцаад ойлголцож бас болно шүү дээ. 24 цаг маяг асуудалгүй гэвэл юу ч гэсэн ярилцаад үзье. За эснэргээ бариад авсан Костна бүгөнгөт нь. Лотусаа өмсө гараа авчлаа давайлаамаа. За ямар ч тач дээдлийн тэр 3 саа. За Нага өгснөөхөө шийтгэлийг Luna Galaxy авах гээд байна уу яах гээд байна.
За TA2K-ийн хувьд бол 5700 голтой дараагийн айтем Hex шивтэлцэн явж байна. За эсвэл энэ оронд нь Monkey King-оор авахгүй явж байна да. Butterfly гэдэг айтемных нь эсрэг маш гоё айтем учраас ер нь бол авна гэсэн шийдсэн явж байгаа. Butterfly. За та хоёр мөн Hex бэлэн бас Hex Unstock-тер дайрах гээд оролцсон. Тэгсэн Disruption-гээ болсон Ice Plus тонос наваа шийдэж байгаа. Гарч ирээд 2-3 батрыг онцлог болно. Ганц гэмэн Warcry дарж гисэн. За гарыг гисэн код Rolly Boulder Mirror Image дарагдсан. За дээрээс нь Bolros-ээс авж исэн. Storm Hammer ороод ирсэн. Гэлим юмсад салгасан үнэ. Song дуулах боломж байгаа гэсэн. Shade-д бол BKB God даасан гэсэн хүн тохиж чадахгүйс. Rolly Boulder дээр No Op-ыг онцсон. Unstock чивдэлж байгаа нөхөд өгсөн. Shade дунд нь зогссон ивэр Isner-ийг бариад авсан. Rolly Boulder амжилттай болсон. Eat Spirit хойшилсан. Ард нь Sky буюу Omar унсан. Kaori унсан. Давай лама. Double kill. За та 2000-ийн хувьд Song-д дуулаад TP out хийхээс сонголтгүй болсон. За Top-ийн хувьд бол энэ ч Үлтийн байхгүй. Өгөх нь ч ойлгомжтой баха. За Storm Hammer Rolling Boulder Smash төс 11 4000 network deal болж ойртлоо network-ийн зөрүү килли харьцаач гэсэн ойртсон. Sona Galaxy ингээд comeback хийгээд эхэллээ guys. За ер нь жоох хэцүүхэн болоод эхэллээ дээ. За энэ ер нь quest ингээл ер нь хэцүү болж байгаа баха. Айгуу хэцүү болчлаа доо. Эсвэл бол стил тэгээ наагаа зөхөж ална л да. Ancient тэгээ банк бие нугаад чадахгүй. Quest ер нь дан дээр ялъя гэж бодож ивэл Shadow Demon гэдэг баатрыг хамгийн ихэнд алхах хэрэгтэй л доо. Стиг унгаах хэрэгтэй. Тэгээд Rubik-ийг унгаах хэрэгтэй. Энэ хоёр support-ыг унгааж ижил дайнаа хийхгүй бол түүнээс ингэж Corrut-тай зурлаад бол Corrut нөхгүй л дээ. Ардаас нь хүмүүсээ сэвлээд авах учраас энэ Corrut бол угаас унна гэж байхгүй шүү дээ. За Ice Plus орж исэн таймингд чадсан гэсэн Theotic тэгсэн тэгийг унаад өгсөн. За ST байхгүй. Theotic 30 секунд гэдэг. За 30 секунд хамгаалах Luna Galaxy тийм байгаа лөө. Quest нэрэ. Аргашаан supportоос нэхлэмээр байна guys. Corrut-тай зурлаад нэмэргүүлтэй. За нөө хүн хайж байгаа Unstock-тер дайрах гад үдсэн тэгээд олсонгүй гараа авчлаа. За Azantec-ийн дараагийн айтем Shiva гэж юм. За ер нь Naga зориулж авч байгаа айтем юм байна да. Ямар хэцүү байна. Yeah, they probably just lose, right? Scythe into instant blow up into Violama. Game is very different. Also, no buyback right now. He is going all in right now. Trying to get that blink dagger so he can come and join his team, or rather follow up on a solid stun coming from Sven. But yeah, signs of life. I mean, it was a huge injection of mainly experience. Was what really helped them out a lot. And there are some pretty good talents later on. За чат утсан хүмүүстээ хариултыг өгсөн шүү guys. Чата шалгаараа. За тэлтгэнсгээ бариад авсан. Ард нь хэгцсэн байгаа. Fade bot хийсэн чинь Manta доож орж ирж байна. Only a 2000 gold lead now. Down from what it was. And instead it's going to be quested smoke up. Shad showing on the bottom lane. Does not have a TP to join his team. Galaxy backing up, but they find him. Jumps in, looks for the save, doesn't need to use it. За энэ action болсон. Disruption гэдэг өөрийгөө буулсан. Dokadis тэндээс үхээд өгсөн үү гэсэн үхээд өгсөн. Darrow-ыг бодор дахин нэг удаа бүр үлтэйгээ задлсан байгаа Azantec. Song дуулж байна. Окей. Theotic тэнцээ баригдсан уу? Баригдсан. Lotus Orb бөгөөд хүнээс сэвэлсэн. Timber-ыг нь салхицсан баг. Shade ороод ирсэн. The Unstock-ыг шивдэлсэн байсан болсон. За God-о дарчаад тэгээ үзэхгүй мүү? Shade. За God байхгүй. Quest-ийг эргээд харж болно.
А гэхдээ хоёр баг ер нь бол нэг нэгэн дээр респект үзүүлээд болчихчихл байгаа юм байна л да. За. They're trying to split the attention right now of the Olacor because he's only going to have one super solid save. And that being said, they will soon have the Rubik shard, I'm sure. Сая өстө бүр цуцурсах юм болов гэсэн чинь. Шүлсч гарсан хүч саяны дан дээр. За давай ламаа хексцэн. За Ice Blast орж иж байгаа. Хөлднөө Lotus-н дээр хийснээр гээд өөрийгөө давхар барьж байгаа тал унгаахаар шийдсэндээ Disruption-ыг хүнээ бодохгүй бол үхлээ. За Disruption-ыг жоохон цаг өдсөн 5-2000 BKB дарцсан байсан. Билигтэйгээр авчуу давайламаа. Тэглээ. Хүүх. За энэ хүн ч бүр алдаатай шүү. За энэ билинг авч байгаа юм чинь тэгвэл дараагийн билинг нь over хэлмийн билинг юм байна л да. За Dona Galaxy чинь энэ гамдрыг л хожих гээд байна да. Яагаад ч юм тийм мэдрэмж төрөөд байна шүү. Энэ авч байгаа айтем амар зөв авч шүү. Dota-г бүр жинхэнэ гажруулж байна. Control these waves as much as they can, which is the hardest thing, but also see if they can get some deep vision to make these assassination plays. But it's so hard. Like the NoXy is just sending in these illusions right now, so she's not only scouting you out as she moves between the lanes, she's going to keep that push going. You can try and send them back to shouting him, but obviously they don't last that long, so it's kind of hard to have the same impact. But Roche in a minute 40 seconds, so that will be a nighttime Roche, and that is what everyone is getting set up for right now. They gotta know, are they doing it right now? AC done. No Midas as well this game for Toby, so one of these Brewmasters, there's Monkey scanning, but TJ that's gonna be the first one they run into. What's he gonna do? He didn't see the stun is there. Do they have enough damage? Та 2000 сонгод болох уу? Үгүй гэж байна. Эргээ акшн гэж байна. Одоо сонгод болох хаа. За шартаа учраас HP-г нөхөн сонгон дээрээсээ. За эснэргээд Исвёныг барьцсан байгаа. Медис таасан Disruption хийгээд буулсан. Эснэрэн дээрээс нь Roddy Bowler исэн чинь бүр шаад буруу зүгтээ гараад Lotus орд Mystic-лэр давхартаа ороод исэн шаад өгсөн. Ардэн саттай Shadow Demon-ыг зогсоосон билигтэй гараа авсан. Та 2000-ыг л фокуслаад байна да. Та 2000-т өгөхгүй байна. Хорттой Баатар Давай Лама буюу Далай Лама маань тийч манаг болцсон. Shivani эффектэнд ороод эснэр нь бариулсан. Code Feed-энд хөлдсөн. Гарах ямар ч боломж байдгүй. За Теодор Блинк нь арай уншдаггүй. Яг уншдаг дээр нь весэл өгчлөө. За ингэснээр энэ хүний хойдохыг унших цаг болж байгаа. 17.8 12000 network илүү QST Sports. За Sharda авц систем маш хэрэг боллоо одоо 5000 дээр. Сонгод болоод HP-г нөхчлөө. Yeah. За манай очроогоос 13 айтем авах тэгээд комент хийгээд ерөнхийдөө бол айл хэдий явуулчихж байгаа маань. За энэ стрим дуусаад очрогийнхоо айтемнуудыг авч игээд. За ранкнаас амараад янз байгаа учраас тэгээд чат чид ерөнхийдөө асуучвал илүү амар шүү guys. За хоёр талыг нь цөмлөө хайцаа. За хоёр дахь Рошоны зүг хөдөлсөн дөө. За Q-Stave бол Dona Galaxy-г бол ер нь бол өршөөхгүй л гэдэг байгаа шүү. За kill бол ер нь over гарна гэдэг жоохон худлаа юм байна те. 26 killтэй байгаа юм шиг нийт. 4 over нь over гарччихл байгаа юм байна л да. Хүлээж юу NoXy нэ midnight. Парти дарах гадаа. Яац. За Рошоны зүг орсон гэж. Арсан гэж юу? Ордог штэ. За Qst минь хоёр тэгээр хожичоорой гуйж шүү. Илүү дутуу тийм маяг хэрэггүй шүү. Хоёр тэгээр л хожичвол сайн байна. Би тэгвэл яг л баярлж өглөө. YouTube юу лээ? ABC Sports.
За Hex эснэрийгээ бариад аван Lotus өмснө гараа авчна. Уг нь Lotus өмсөн эснэрээ шийдвэл те өмнө нэг тэгж нэг юу яасан штэ. Ягаад ч юм Divan Hustlers Divan Hustlers-ыг хожижоосоо гэд бодохын гинэ. Ханами чи яагаад вэ? Чи уг нь миний талд байдгүй юм уу? Ямар муухай юм бэ? Уг нь манай байнгын үзэгч штэ. Миний талд баймаар юм. Ямар муухай юм бэ? За давай лама Анслогтон дайруулсан. Шивага задсан. Арт нь Warcry дарж гисэн. За Demonic Purge-ыг нөө оптриц магаад байгаа. Эснэр код битний хөлтөлт амжилттай болж байгаа юу? За тийм ээ бүр Hexсэн. За хүнээ буулгах гад хараад байгаа. Lotus Orb хүмүүсээ гараад ирсэн давай лама. За ямар их наагаг илүүшин бэ? Пүүх. Борхон минь гэж. Хоёр тийг нь хитэ оцсон юм гинэ. Мэдгүй. Бэт тавьж исэн хүмүүс маань хэлээд өгөөрэй. За давай лама манаг болчлоо. Энэ харьчаад гарч ирнэ гэж байхгүй юу? За харихгүй бол манаг басаа. За Atlantic-ийн импакт байх болчлоо. Earthsplit гэдэг баатар импакт нь бүр яг тиг заагаад хэлсэн. Ямар ч дэмэж үзүүлэхэ байсан. За ард нь Rolling Boulder. Өлтийгээ задлах га тохингууд нь Hex зайн, Disruption-гээд буусаа. За баг байна болсон. За болроос игээ савцсан бик бит авсан шайд тэр цаанаас года дараад нэг уурлах гэснэ болчлоо. За ороод ирсэн. Storm юм шидсэн. Lotus Orb-ыг өгчлөө. Пүүх. За Ice Blast орсон байгаа шайд эндээс үхчихтэй. Яа. Саяны Storm Hammer-ны тайминг ямар амар ороод ирвэ. Хин өгсөн бэ саяны Storm Hammer-ыг. За Дукадис тийм ч нөө обыг харцсан өстө тэнгэр мөргүүлсэн зогсож шít. Газар тэнгэрийн хооронд жиггээс авцсан зогсож шít. За Оморын killing spree. NoXy өөрөө нэлээд том орчтой гинэ. Гүү. Би бэт тавьдгүй. Бодроо баяраа. Би зүгээр л Q-стиг дэмждэг. Би энэ багийг бүр TI-д яг л үзмээр байна. Яг Q-стиг л бүр TI-д харамаар байна. All night at the spreadsheets and just one number just kept going in their heads 100% win rate. She just keeps winning. Ora. Doesn't die. We're seeing it here. Quest from winning. You know, it was interesting. I remember if it was either tour 2 or tour 3. One of those tours of Dota. We were watching their roster beforehand have some really good success, and there was a certain pro player who will remain nameless who was saying like these guys are so good, but they just can't quite finish out these games. They get so close, and then it just all falls apart. За хоцсон бол зумбах байсан юм аа гинэ. Яа. Папиг анхны TI болох болчоо. Папиг үү тий? Амина. Анхны TI Папи байхгүй. Уг нь энэ last chance дээр entity quest 2-ыг үзмэр байсан нэг ч таарсангүй дээ. Харин тийм ээ. That was before she encountered an opponent. Yeah. That's the kind of game that we just saw out here from Quest. Just the control of the map was fantastic off of this Radiant side. Just NoXy owning virtually everything behind the safe lane tower all the way up to the tier 1 tower off lane pretty much. Togi would farm like the Ancients and a little bit of that area, but mostly keep top pushed out. The Illusions could handle mid and bottom. За хэдүүл хоёр дахь тоглолтыг хэсэг хормын дараа хүлээ авч үзнэ. Би энэ хооронд нэг аккаунт оруулаад тэгээ одоох юм байна. Гэж байж байгаа guys. Удах. Энэ яхаар ирээр цаад юм бэ гэсэн. You know, they have Earth Spirit and Timbersaw, but they didn't really have anything to do. They made some space for Shad, sure, but if you're just making space versus the NoXy and she's out farming you, you're gonna have a bad time. True enough. I would still say Noob for me is like my go-to guy in this one. He had a really rotated, made a ton of kills happen. Энийг нь томорч talking about how good TA2000 is doing and all those items. I feel like
like as a carry player, that's just like it's a force of nature. It's like gravity, right? Noob went out there. He built the ramp that allowed TA2000 to just sort of like boxcar his way down to victory and get first. I got you. He put him up on the pedestal to give him the potential energy to achieve what he achieved. Yes, that's right. Yes. Yeah, no potential energy without that height there. No, my wife was. Yeah, you were. No, you did. Yeah. But Noob, he had to work. He had to find kills. He had to handle these two wild supports. Omar, KR, you know, he's in a pub. One guy picks Sky, the other picks AA. You're like, ugh, I got no initiator. Guess it's me. And that's what he did. Very well done. Impressive. Kind of scary heading into the next game for Luna Galaxy for sure. I do think the picks were actually pretty all right. The Earth Spirit instead of the Storm or the Void Spirit can work. They just never found those plays. They weren't able to get across the river. They weren't able to get the vision down. Things just weren't quite in sync. But I don't think the draft was necessarily to blame. I think it was more so just not finding their groove and just getting outmatched here by Quest. I will say I wouldn't mind seeing that Naga Siren get eliminated, though. But we'll see what happens. Again, game number 2 is going to be right around the corner. We'll see if it's the final game of all of the qualifiers for the road to TI. Өөр орох арга байхгүй тий. Нэг үү? I'm ulted. Can't pick him, it's Van. Guys, Van. I'm healing. Kill Sven. Yeah. Oh, he can save. Go. After. I have kill for after. Look at Sven, guys. ST lifted. Sven. Controlling. Nice, guys. Killing Rubik. Nice. I force it. We're fine. Kill the timber, guys. Low mana. I slow. ST lifted again. Go for try. Yeah. Blink. Cancel his blink. Maybe cancelled. He's earned. No. Nice. Хорош. Үтсэн бол Watson та түүхээ хоёулаа Казакаринууд. Нэг улсын хоёр нөхрийг яахыг харах байсан гэж.Ономичээ. Энэ тийм л утга санаатай юм бичиж байгаа юм байна те. Нутгийн хоёр залуугийн хин алах байсныг нь. Орчлоо. Йой. Болохгүй юм шүү дээ. Ийм болохоор чи backup code авч болдгоо те.
Манай хэд идэвсэн. Айдсан юу? Айдсын тоглолт болоогүй. 9 сарын 3-нд. 3-нд орой 7:30-аас байсан баха. Тэг санаж байна. За цэнгэлт таталт хийж байгаа шүү guys. Сая квестер тавиад авсан хүмүүс нь цэнгэлт таталтаа илгээрээ. Цэнэглэн татаад 50 гэж байгаа шүү. Цэнэглээ дүүргээд өгнөө л гэдэг. Ер нь манайхаар цэнэглүүлж татуулаад хамгийн макстай ер нь хэдийг авсан хүн байна. Ер нь макстай ер нь авсан тим юм зам байгаа юу? Бас тэр бас айгу сонирхолтой санагдаад байна. Hello and welcome back again, everybody. We're here for what could be the final game of the qualifiers. Here in Western Europe, we'll see if Luna Galaxy can push us to a game 3 or if Quester is going to be able to run away with it. Trent, already, but how are you feeling about it? I mean, are we just going to see that? Well, Quester тавиад юм хожихгүй оцтой байсан гинэ. What? Oh no! You let them both through. These heroes haven't lost a game. Oh my goodness. Oh god. All right, that's kind of shocking. So heroes more frightening than Gyrocopter. Phoenix, Pangolier, Naga Siren, and Shadow Demon. They got first pick. 5 seconds remaining. I don't know. All right, is it time? Team back. Will he finally lose his first game of the tournament here in Western Europe? That's our question. I mean, I think with Doom out of the pool, Underlord is probably one of the best offliners that you could run against this. But I still don't think it's necessarily Eevee, right? You're mitigating damage, all the rest of it. I think you maybe ban AA. Is that the play here? What do you think? I mean, it's the same thing again in terms of we saw this before with the Gyrocopters that people did it. Right. And yeah, they're just gonna ban it. So it's I mean it would have been a solid 15 миллион татуулчихсан. Пүүх. Монголоо чатанд харин өгсөн шүү бро. Of one hero and trying to shut it down. AA is one of the best heroes in the game for it. So yeah, I'm concerned for Luna Galaxy. I'm really curious to see what their plan is because obviously they have an idea of like when they get first pick, we're gonna give Gyro, or maybe they were gonna give Naga Siren based on what happened last game, and they decided to switch it up. But they have to have a plan, right? Like they've had some time to think this over. So I want to see a solution here, and I hope it's not Razor. I mean, the thing that's interesting to me is that, yeah, I agree about the Razor, by the way. I don't understand how they got first pick again. That to me is the part that's most crazy. No, they had first pick last game. They took the Shadow Demon instead of Naga Siren. No. Right? I'm. Oh, Luna Galaxy had first pick last time. Yeah. Oh, I thought that Quest had first pick and they took Naga. Okay, yeah, that makes more sense. I like the bench here too. Jeez. This has been one of the other most successful heroes of the tournament. They've won some games. They've lost some games with the bench themselves, but she's looked pretty good overall. And again, a lot of the big heroes still left in the pool. The Earthshaker, Right. the Dawnbreaker. Those are probably the two biggest ones. Alongside that, Primal Beast, I think, can also be fairly decent alongside a Gyrocopter. The Roots of Underlord can be a little bit annoying, but we're in no rush to pick it up too early here for Quest. Man, you got to imagine the pressure these teams are feeling right now. I mean, we talked about it earlier, but both of these teams at this stage have been one series away from going to TI, whether it was Quest at Bali and, you know, a bunch of other situations too earlier in the year to go to other tournaments, or whether it was Luna Galaxy just yesterday. And now Quest get IO Gyro out of the second phase. I mean, do they just run a Marcy? 5 seconds. Like, I don't know if you have to go that hard. It is interesting that Gyro's gotten to the point now where we don't necessarily even always see the IO, even when it's left in picked up, right? Like, Right.
This is just something that they're just happy to get it. I'm sure Luna Galaxy were expecting it based on the fact that they went Underlord and Venge. Like these two heroes are both pretty solid versus the IO +1 combination. They have their own reasons that they're good. You have matching rotations across the map here with the Fiend's Gate, and then of course the swap that can split. Plus the Shard on Venge is pretty good versus the IO +1 now as well. So she got a little buff in that regard. But they bring right back out the Skywrath Mage. So whatever they're gonna put in this safe lane could be under a little bit early pressure once again. Hopefully not gonna get first blood once more. Yeah, absolutely. I wonder if Spectre is an option. Like, I'm already seeing a lot of damage mitigation coming out from Luna. It feels like it's a decent matchup against Gyrocopter, where you can, like, you know, still kind of go toe-to-toe with him and you know, have Blade Mail as a bit of an answer in the mid-game when he's really starting to hit hard. We just haven't seen a ton of the hero. Maybe this is gonna be like like the Shiki Leshrac thing. Maybe see they've never played Gyro, and he's so good at all the other carries that you know you think TA 2000, you're thinking like, well, TA, TB faces Void, right? This guy's really good at Nagasire, you know. He played Gyro at Riyadh once, but other than that, he only has a 54% win rate, so it's still totally fine. Hero. It's actually lower than his TB. Yeah, I'm not sure. But they're going to grab the Primal Beast themselves, so another big bulky hero here can charge into the double there. Lots of high HP versus the raw magic output of a Skywrath Mage can be pretty solid. And, you know, you like to itemize into early BKB, so you don't suffer as much versus Skywrath Mage as some of those other spirit heroes that are going to try and give you that same idea of moving around the map in the earlier parts of the game. And then they go for the Mirana. Someone who we didn't mention, but she is also undefeated in this qualifier. Just a little fun note. She's been doing quite well. She's currently, what, 4-0, so the same as Nagasiren was before our previous match that put her up to 5-0. 5 seconds remaining. I think it does feel kind of nice in that regard. Hi. ITC-ийн тоглолт 9 сарын 3-нд шүү. Going to be able to remain more active. If he could find kills on Gyro, that'd be great. One thing I am kind of seeing as a bit of an issue from Quest right now is that they don't have great wave shove out of the rest of their heroes outside of the Gyro. They're now going to take that Brew again. They really like this lane of the Skywrath Mage and the Brewmaster. But yeah, a lot still riding on this last pick. Terrorblade's still in as an option. Doesn't necessarily feel great against Skywrath Brew, though. Nothing feels super good against that, to be honest. I'm in fear, dude. I'm in fear. I'm scared. Yeah. I'm scared that they're going to pick 5 Razor. seconds remaining. I think they're going to take, like, Jug. It's just, I think it's hard to fight this idea of, like, Razor should be good. Like, right. You should have a good lane versus the Brew. You have this benefits versus, like, single target. За энэ драфт чи бодоод байна. Luna Galaxy-нуудаа Primal-тай юм уу? Бат шиг тоглож исэн доо гинэ. In theory, it should be good. But it just keeps losing, and it keeps looking horrendous. I think Shad plays Faceless Void if it's not banned. That would be my guess. Even though there's a IO and there's like relocate saves and stuff, I feel like if I'm thinking of Shad and him wanting to win a game, I feel like that must be his most played hero. I'm gonna check right now. I feel like it has to be Faceless Void. I feel like I've seen so many good Shad Faceless Void games. Let's see. Yeah, he's played 78 pro match the Faceless Void. Don't give him his clutch hero, guys. 64%. За Sky-тай, Gyro-тай, Ayo-тай, юу ээ, Sky юу ээ, Brave-тэй what the fuck. Энэ баавганаас ууж байна. Баавганаас уудах цаашаа л болчих дөө. Баавганаас бол нэрэл уудчих. Мямар гэсэн ботнуудыг хожин үстэй ер нь идэх уу. За юу вэ? За Shaker орж ирсэн Quest. За Gyro Ayo гэсэн комботой голын замын Shakerтэй офлайн тоби. Офлайн нөгөө баавга. За тэгээ Sky. За Luna-гаас Winchpool-тэй Underlord-тай Primal-тай Mirana-тай. За Polarized хийж байгаа сумдна, Magic Missile дээрээ сумдна, P тавьж байгаа сумдна. За ер нь setup бэлдэх тал дээр асуудалгүй юм байна. Одоо Siflane авна да.
not actually. Morphling Think about it all the time with like burgers. авчих юм шүү. fast food chain. Like it sounds like it's going to be amazing. But Үгүй юу? when you actually get it, it's like garbage. Morph right? байж болж чинь It's sort of like Razor. That's what Razor is. хариу өсч өөр юу юм бэ? Razor is a fast Clark food Medusa chain. бандуулсан. Right. Naaga байхгүй. We have a carry at home. The carry at home. I was trying not to impugn the just in case we get any sponsorship Oh. in the future, but you know, it's like you have this idea in your head of it going to be Исвэн орж ирж байна. За. Дахиад Исвэн дий гэж байгаа юм уу? За тэг. Sven. Дахиад Исвэн. It's okay. I like it better than Razor for sure. It's За ингээ 2 гийн дараалаад Исвэн гэх юм эстэй. killed in the lane again, and he's gonna find his pacing, but you can understand the. За no open shaker. +1, it's flat cannon. За Team Secret ихнийг амьдар орж ирээд нэг хоцсон. You have stun set up for the Marana. You have a lot of just like stuns in general, which does make Dota easier overall. Early BKB buyer, but one thing we've noticed with these Earth Shakers, man, like BKB 50% magic resistance, that might not be enough versus Shaker. There's plenty of times where I'm watching heroes who are BKB'd getting absolutely destroyed by the Shaker jumping in because it's just a good play and they see their moment. So Yeah, can be tough. can indeed. But we get down to the end here. Teams facing off against each other. All you have to do as Quest is win one more game. Can you win a game of Dota 2? Get yourself to TI, or is Luna Galaxy going to be? За энэ Исвэн яагаад ингэж их бэхлэлтэй байгаа юм бол? It's going to be a tough one. I think it's not as easy as the sort of script was in game number 1. I feel like it's not just. Oh, that do you have get to the late game, updated you win. script? I can send it to you if you want. Oh, thank It's, you. Please. Yeah. What's it say? No, I think Luna get this one according to the show Okay. the show plan here. It doesn't say secret anywhere on there. Run a Nowhere? show says Luna wins and game 3 someone's injured on Quest and Puppy has Wow. to come in and play, and then From he the top qualifies rope. the TI. Yeah, Puppy shows up. I like it. That's currently what we're running with here. So should be good. Should be a good show. I'm excited. That's going to take place like 6 hours from now when this game is done. Right. Oh, Yeah. That's that's also part of the enough. show. Yeah. Well, at We're going for those prepared. viewers minutes watched. You know, we're Right. trying to up the numbers around here. Okay, get those stats up. That's fair. You know, you love to see it. Well, we're into this game number 2. Let's hop right in. Can they do it? I think Quest has got this. This feels pretty good right now. And I think again they got like that Bruce Sky matchup again. I feel like that combo was pretty dirty. You know, you just start spamming out Cinder Brew, make somebody feel bad. It's against Sven again. За mid check-ийн өдөөс Beast ер нь давгүй явчих байхтай In гээд. terms of the overall setup of how they're going to be playing this game. Well, first off, they're playing on the dire side. Beast Maybe not as much fun these days, according to most players. But more importantly, this mid hero, this Earthshaker, right? The timing on the blink dagger. Can't charge. За байж да халах голын шумуу л гэж байгаа юм уу? Шувуу гэдсэн чи шумуу юм уу? No, thank you. I don't want any part of this. Toby. Энэ гэмдэр Beast байхгүй шүү дээ. He's smoked up too though. Тэгээд Gyro-тод Doesn't look like they're gonna find him. дислоптүүлэх гэсэн гэж юу? They are gonna see it. Кодын дас үед дислоптөх боломжгүй юм тэгээд удаашруу. Тий. За. Годыг дарсан үед нөө нэг Slow Resistance гэдэг team 40% таг нэ. Ер нь бол удаашруултыг 40%-аар багасгах нь гээд. Тэгэхээр ер нь бол хурдангуудыг хэвэндээ байна гэсэн үг юм байна. Ер нь тэрнээс шалтгаалаад айгүй их авч байгаа юм байна л да. 15-ын тааланд өөрчлөгдсөн байна гэж байна. Шалтгааныг нь хараагүйс одоо л харж байна дөө. За хоёр тэг батуу гинэ. Мэдг. Энэ прамилчгтэй яаж харагдаад на сая хөөе. За наад пандаг ч нь бол дээр тоглолтоо үзий ялсан лайтэ мэлэ корт юм. Аль панда? Энэ брэво. Энэ хэрсгтэй. Энэ юу? Саяны нөгөө юу мөн үү? Өнөөдрийн мөн бэ те? Яг л мөн л байна да. Ямар марцаа харагддаг юм бэ? Крипидэн дээр гар зогсож байгаа төвхтэй л юм байна да. Энэ Unitel гажигтаад нуу да мэдхгүй байна. Ойн пирамид ихтэй ямар
Үлгэрийн юу харагддаг юм бэ? Дотооны ватер биш юм шиг л харагдаад байна шүү You can't just be 0-0-0 дээ. Юу чи? Нэг хүүгэлтэн киноны ватер шиг л харагдаад байна. Яа. Энэ ярсан зүгээр инээд ирчлээ. Дота тоглох ямар сонирхолтой болчихлоо. I'm hoping that Xantic's going to take a faster speed in this game than Nubis, right? You want to try and ensure that you take advantage of the fact that this Earthshaker wants that blink dagger before he does a whole lot on the map. Yeah, shut things down Yeah. as much as you can and try and Сүртэй байгаа тийм үгүй ээ. Энэ амар тийм нэг тийм хүүгэлтэн киноноос орж ирсэн юм шиг л харагдав. Ямар сүртэй юм бол харагдахгүй байна ерөөсөө. play like noob is, you know, the other thing. No, I get played like noob all the time. I say that constantly whenever I'm playing any game, really. Guys, За дээр далаалам ёо үхэнгээ алдлаа. He's living. За Жайро ёо. За энэ ч та утгагүй фармлна, утгагүй хурдан фармлдаг. Дээрээс нь come immediately back out. attack speed, move speed. За яста юм юмтай энэ ч бүр old school байхтай амар байсан. Одоо бол бүр амар байгаа энэ комбо. Really not fun. God, you just get bullied like crazy. Энэ нэгтэй крипин дээр гар зогсчоод жоохон last hit хийх жоохон төвөгтэй л юм байна да. Эсрэг багийнх нь үнд бол. Pass over, try and За давай лама холгуусаа. Дакон дарж байгаа цогсоо. Таврын зохиндоо. Яа. 40 HP-д үлдчихээн. less tower armor on it. За Flakon гэдэг скиллний эффект нэг иймэрхүү. Тоби бол өстой өөдөлтөй тоглож ин да бревэр. Өөр батраа чаддгүй юм шиг л. Тоглолт болгон дээр л авчих. So off to a hot start and man, the real problem is that in Энэ хүн зүгээр яг л өөдөлтөй авчих. really been able to get as much as he would want. 9 denies on the Earthshaker. There's a reason the Shaker gets picked a decent amount. Yeah, he really shuts down those other melee heroes. Speaking of heroes that are having a hard Toby time, was ATF. right, Gyro and Shaker kind of in the same ATF. order. Just surprisingly effective. We've had some great offlane games and in the mid too. Sometimes having a bad one when he's picked really early, but came up pretty late, and there was a very specific thing that they needed on Luna Galaxy's lineup. And you know, you think about heroes. За, like you got Storm the Hammer. Dictator as a ranged hero, there's not many. За Хейли Дотусыг Shad, дарах үйл ажиллагаа Going. Quest Sports-ын талд амжилттай хэрэгжсэн. Gets away. Toby too. За Sky Brave гэсэн л энэ өмнөх гейм дээр байсан. Одоо ч гэсэн явчихлаа. But not the mana to cast it for Shad. За энэ гейм дээр хамгийн их үүрэг ролтой тоглох баатар бол Mirana байгаад байгаа. classic dual core, Oh yeah. and very good from Mirana players. Didn't even have a ward to do it. Miraнагийн Get some early wards. 5 секундын сум бол энэ гейм дээр маш их ажиллах хэвээр. That was also Онохгүй бол ер нь тэгэл there too, so that passive regen. GG шүү дээ. Now that he really needs it. Баатрууд нь бүгд сетап бэлддэг баатрууд. Mirana зөв нь бол зориулсан гэж хэлчихэд бараг буруудахгүй. Toby is level 3, so I'm kind of waiting to see if they can find that. Алдвал тэгэл одоо So they got the kill last time. 2 points. өөртөө л гомдондоо. It's a lot of it doubles from За Magic Missile дээрээс нь shot орсон. Storm Hammer орсон. За Omar Tobid Healing Lotus-ыг дараад өгчүү дээ. HP нэлээд дайггүй өгчлөө сая. Mana pool right now. За тийм байна. Interesting situation. За дахиад нэг Tango Ward Grenade ирж байгаа юм байна. So after using a lot of that momentum, За Yota Gyro-той л байна. Нэг иймэрхүү. Llama is still Давай ламач бүр яг үгээ хэлж байгаа хаа. Амар хэцүү байгаа хаа. Энэ Down Breaker нь амар хүчтэй байсан. Энэ яг даун аваагүй юм бол энэ үний Down Breaker маш хүчтэй байсан да. За гол Dancelogт Trample дарангууд нь Ancient төмөр нэг стандарч хугацааг нь багасгаж байгаа. Дахиад фишэрсэн. За Ancient төм дахиад дарна. another enchant totem. Зохиндоо Мачи. Дахиад дарна да. Опа Мачи. За Novo Pinkil, Solo Kill. Stood there, couldn't do anything. Намаг алаач гэж зогсоодох юм. Яаж байгаа юм болоо Pyramid Beast нь. thought something was going to be swinging. I don't know if За Rocket Berry здарсан. Cavalry урдаа бие өгсөн. as a TA 2K-ийн хувьд бол the creeps in аргашаага гიშгэж байгаа юм байна. set on some extra stuff here. За давайлаа маань гүрээсээр байгаа рингээ ямар тааж атарчжээ. Said too. Oof. За Novo Pivot бол 6 хүрээ дамжсаа. It's 14 denies and then 2 creeps just dying in the tower. За ерөнхийдөө бол голын зам дээр ялчлаа. Pyramid Beast 17-5 гээд Shaker-д бол 26-14 гэсэн last hit-тэй. Tries to Нэлээ өндөр байгаа. Ducalis доор үхжээ. Тийм байна 2 тэг. action there. За 5 минут болцсон доо. Твингээцээ хаалгаар Аё нэг шагааж болж байна. Тэгт Аёд одоо тийш яваад ах шаардлага юу аах вэ? Сумцсан оновчтой. За дээрээс нь Storm-аас нийтлсэн 5-2000 төгсөн. Skill there. За setup бэлдэх шаардлагагүй сумдлаа. Team with both Ed За өстө тархийг хагт төглөө доо. They were on the same Маш гой сум орж ирсэн. Divine Llama was also playing in the tournament, their first ever tournament together, and now they're battling off against each other in a spot for TI. Just a little bit of a small world. Энэ хоёрын ялсан шууд TI юм уу? Тэ. Ялсан шууд TI. Their
Ер нь бол Regional Qualified энэ хоёрын тоглолтоор дуусж байгаа ингээд. Энэ хоёрын тоглолтоор бол энэ үрээ дуусж байгаа. За Rocket Barrage-ийг асаасан, дагаад орсон. За гэхдээ damage-ийг нь хуваачлаа. Rocket Barrage-ийн хувьд бол slow resistance гэдэг юмтай болцсон байсан да. За 2 удаа авсан юм байна. Flak Cannon 2 авсан. Homing Missile бол нэг ч аваагүй юм байна шүү. За Theology-ийн ч уур нь авах гэж байгаа юм бол. За тийм байна. Уур нь авах гэж байна. Энэ Primal-т хүн халахгүй харагдаад байна. Сэтийг нь харсан ч тэр хүнийг нь харсан ч тэр нэг хүн алшгүй харагдаад байна. За харчлаа. Юу болох юм байгаа. За No-Op-ийн shaker бүр энэ дээр яг сагах нэ. За 7 минут wisdom руу. Хобби өөрийгөө нуугаад зогссон, сканцсан. За пул амжилттай болж байгаа маань. Тоби авах юм байна бүр энэ wisdom-ыг нь. За нөгөө талын wisdom-ыг харин хий авах юм бол да. Твин гэцээ хаалгаар нэг хүн доошгоо яваад орчлоо. Сая. Доор 3 баатар болцсон доо. Luna Galaxy. За Atlantic доошгоо яваад дөрүүлээ баг тэр лен дээр баг савх хөстэй байсан юм шүү. За Magic Missile, Storm Hammer дагаа орж ирэн сумд нь Тобиг онсон, нэг TP дуурсан, No-Op байсан, Iswender Echo орж ирсэн, Ээжэдтэм, нэг зогсон, Fisher нэ, Үхсэ, Onslaught, Trample, Atlantic ямар орой ухаард юм дээ. За Тобиг ямар тааж унгаачлаа. Сая Mirana доор ирж байхад дагаад ирэх хэрэгтэй байсан баха. Тэгээд ер нь бол шууд тэрчгтэй энэ лен дээр үзэх хэрэгтэй байсан юм болов. За. Ямар тач хоёр талаас голын замаар өтөш явсан. Хоёулаа амжилттай болчлоо. За шат 5 левелтэй. Очоод дивсэндээ. За нэлээд өндөр дэмэжийг учруулсан. Бараг 50% HP-г алдчихлаа. За Тобигийн Brave ихтэй бүр энэ Luna Galaxy хэсэг бүр амар сайн ажиллаж байна те. За ардаа гурвалжингийн stack байхгүй л харагдаад бах юм. Gyrocopter farm team амир хурдан бол байж чадахгүй юм шиг байна те. Тэгж харагдаад байна шүү. Гурвалжингийн stack нэг хийгцэн харагдахгүй байгаа тань. Одоо л stacklах гэж байгаа юм болоо да Sky. Яалчгүй stacklах за байсангүй л дээ. Brave-ийг үлдээчүүл өгчих гэсэн учраас stack хийхэд айгүй хэцүү байлаа. Matchup and getting their early advantage, plus no rotations coming in because of the pressure onto the side lanes has put them in a very tough spot. За Пит тавьсан давай лама өгчтэй эмчтэй фишер ороод ирсэн. Зохиж амжих нь үхтэй. Полройсигээс авсан за унж байгаа юм байна. За эргээд харсан. За нөгөө нэг Барби ч үрээд ирсэн. За гараа явчлаа. Энэ Барби хүн алахгүй. Өөр харагдаад байгаа юм. Оо! Экочлоо шүү дээ. Юу эко вэ? Зэ. Энэч өттөмнийх нь ста орно. Юу, Ether Shock-ны ста орно гэж бодсон юм болоо да. Ер нь бол амар ууртай л байна. Шууд экодж штэ. За сумцсан 10 минутын рүү доор гарсан. Хайст руу нөөжээ гэж. Фишерт нэ. Авна. За. Хайст рууны уралдаан дээр No-Op ясаа. За энэ шекерийн бүр нэтворт нь 5000 гараа авчлаа. Бүр чигс хагж байна. Амар байна. За Magic Missile арай давраад нуу. Полройсигээ тавьсан. Хайст рууны дарах ёстой гэсэн чинь үхээд өгч байгаа юм байна. Дарснуу дараагүй юу? За No-Op-ыг типэлсэн. Давай лама Atlantic-ийг типэлсэн. За мань Барби ямар тач нэг хүн аллаа. Би энэ сэтиг гэхдээ өөртөө авмаар байна. Айгу хөөр харагдана. Хайр өрөөд харахаар. За. Нэг юмрхөө.
mean, anytime you can kill the top net worth hero, it's really important. But need to try and find TA 2000. They have a very good save hero at the ready as stacks are being built up. За шот орж ирсэн. Энчэд төмөний зөхөд хоёр зөхөд фишердээ сөөрн дээр нь дуусгасан. Новобын кил. За шекерч нэг иймэрхүү латар та. За нэг 15-аас хойш олж явах импакт нь бороод ирдэг болохоос түүнээс ч яг хийх юм бол хийчдэг л батар л та. Болон замын шекер бол. Ялчгүй дарах скиллнүүд нь айгүй цөөхөн. Яг л дайн дээр 3 скилл дарна. Тэгэл тэр импакт нь бүтэн орвол маш өндөр импакт орж чадахгүй бол тэгэл жоох апкла зогсчдөг учраас тиймэрхүү байгаад байна. За Цантик BKB шивтэлсэн байгаа. Network-ийн нэгтэн gyrocopter номисныхаа дагуу ороод ирсэн 5800 үрж яваа. За хойноос нь тэгээд shaker, swing, underthrow, silence-сэн shot орж ирсэн сумцсан оновчгүй. Сая shaker бэлэгтэд орсон ба шууд өгөхгүйсэн байна. Ер нь бол. За топыг үед бол West шивтэлсэн хэвэндээ. Spirit Vessel. Shad Madness араас нь Echo Cyber тэгээ BKB. За 2000 буугаад ирсэн. Свендер хөдөлгөндөө Shad дээр за шууд топ үлтэйгээ задлаад яваад ороод ирсэн. Хомиг мисл дээрээс нь call down унж байгаа Shad ч унах байх. Swapла гаргаа явцсан үгсэнгүй. За Аюугийн үед ультимейт хэрэглээд гэрлэгөө явсан. Эргээд бөөндө буугаад ирж болно гэсэн. Давай ламаа ультийн дээр нэг орж ирсэн. За эргээд энэ хоёр ирэх юм болов ганцаар очих юм болов Cover. За хоёулаа бууж ирэх юм шиг байна. За хоёулаа бууж ирсэн. Бодросигээс авсаа. Web of Terror-оор үлээсэн. Magic Miss шийдсэн. Ducalis бол энэ чинь өгөх нь ойлгомжтой. За Sven амьдруулна гэдэг чи болж байгаа. За нөгөө талд Mirana баригдсан байна. Fisher-сэн Mystic Flare унсан. 1 лип, 2 лип, одоо лип байхгүй. Дагаад явна. За shot бол 5 секунд, липийн үед бол 40 секунд туу юм байна. За харагдуу shot-а дарна гэсэн үг. Shot дарсан. Үгсээ. Омор killing spree. За багаар хөдөлгөөнийг ялчгүй quest илүү юм байна. Lona Galaxy бол барсангүй барахгүй. За болроосаар топыг авч яхад нь Fisher дээр өгсөн. Shield рүүнтэй юм байна. Atlantic. За Westley Ducalis дээр өгсөн. Хойноос нь 2 дугаар скиллээ шийдсэн байгаа. Өсвөл саплж болж байна. Дэвсэн. Омор орж ирсэн, shot орж ирсэн. Энэч төмөр станцсан. За 5000 Cover 2 буугаад ирсэн. Swaplаад хүндээ зай гаргасан. Ducalis унах юм бол гэсэн. Echo 2 Water, Echo Fisher 2 Water дээр амжилттай. Atlantic тэндээс гарах оролдлого амжилтгүй. Nova бас нөгөө талаас гараа явж байгаа. За Pitten дээр бариулаад угтуулаад сум тавьсан. Gyrocopter-ийн толгой дээр нь яг буусан. За Твингэцийн хаалгаар орж ирсэн. Энэчтэй 2 Water дээр станцсан. Сөөрн дээр нь дуусгасан. 12-3000 network илүү. Lona Galaxy бардггүй дээ. За. Энэ хоёрыг бол үзэлтгүй юм байна оо. За яалчгүй quest бол TI-ийн баг юм байна. Орох эрэхтэй баг юм байна. Илүү гэдгээ бүр батта мэдрээд штэ. Бид бүрээ үнэхээр илүү шүүлгээд байна. Амар шүү. За Nova. Mana HP-ний асуудалтай байна да. За одоо харьцаад ирэх юм байна дөө нэгмөр. За Sven-ийн network гэдэг ямар гоё байна те. 8100 гэж штэ. Маш гоё байна. Гайм нэг айгүй хэцүү байгаа мөртлөө Sven ягаад ч айгүй гоё networkтай байгаа даа. Гол нь өөдөөс нь Ioтой gyrocopter гэхээр бүр амар сонсогдож байгаа сте. Яг Io Lishak гэж байгаа юм шиг сонсогдоод байгаа сте. Маш strong. Io Lishak шүү дээ. За дээр TP-тэй бос Nova Fisher оновчтой болсон. За өөрөөгөө блоклаа ичлаа сая. Ducalis-ийн winch pool. За энэ Ducalis гэдэг хүний winch pool чинь ер нь жоохон position алдахтай нэлээд сайн winch pool хэлээ дээ. Жоох асуудалтай тоглолт юм хэлээ дээ.
За Теолокер тэндээс Moonlight-ад арчлаа. Томцаа оновчтой байж чадсангүй. 16 минутын рүүн дээр сумдсан байна. Ducalis Regeneration рүүнийг олсон. За Теолокер дээшээ гарч ирсэн. Home missile дагуулад тонос нь тавьчихна. Липин 2 липтэй. Home missile мөргүүлвэл баг амар эвгүй болно доо. Мөргсөн Вэсл өгсөн, дэвсэн. Нэг зохино өгсөн чи за Тоби өлтэйгээ задлж байгаа юм байна. За Мирана үхэжтэй. Өгсөн. За шайд Года дарангууд Некоцоо Magic Missile орсон 2 3 зогсон. Новобын чи андуурсан байна. Аяа буугаад исэн Каури. Ёо Тедэрлээ явж исэн. Питер бариад үлдсэн. Тедэр 7 секунд. Шот орсон. Iron Branch-ийг тавиад харанхуулсан. Яа амьдэрчлээ. За шайд бүр арай л давраад байгаа юм шүү гэсэн шиг л хандлаа да сая. God дарж байгаа хоёр хэл зогч байна. Яа энэ трамлыг харахад бүр яагаад ч Юнэдрээд. Юнэдрээд хайр үрээд. Well, that was big. Those types of kills, if you can find Shad and take him out, and particularly playing around these BKB timings, right? You've almost got it completed on the Sven. You almost have it done on Primal. They're really going to be able to mess these heroes up. The key, I feel like, is going to be down to Kaori being there for the saves when, people get gone on. That and in terms of how are you going to play these initiations? Because Toby's game last time was much easier on the Brewmaster. That's one thing I like about putting Primal Beast and Brewmaster on the same team is that you're going to have this Primal Beast onslaughting in and creating a lot more openings for your Brewmaster to decide when to split, how to split, and what the fight's going to look like. But you have Shaker now, who doesn't tend to go in first. If anything, you're kind of hoping the Brew goes in first to clump a fight and provide good stuff for the Shaker. Unless you have like a dream setup, obviously, then Shaker can just do his dunk thing. But you kind of have both somewhat counter initiators here with the Brew and the Shaker, so it's not as clear. And then they also don't have like a ranged 4, or sorry, like a melee 4 that goes in, like your Tusks, your Earth Spirits, your Spirit Breakers. So the fight build-up isn't as easy for Quest as the previous game. And that could hurt Toby's game overall. I mean, that's probably why we see it all the time. За энд акшн болох шинж байна уу? Манайха үзэж байгаа хүмүүсээ. Ер нь энд хүн байна уу? Эсвэл бид 11 үлээл байна уу? За Теолокер дахиад баригдчихтэй. За Липин уншиж байгаа Moonlight дарсан дэвсүүсээ. Даастны юм байгаа юм болоо. За орхиж байгаа юм байна да. За гол бууж байна. За акшн болох нь дээ. За. За. Голын тавраа зүгээр өгье гэж байгаа юм болоо. Үзэхгүй юм бах та. Fish ирсэн. Hobby ирсэн. Vessel өгсөн. Дэвссэн. Pit тавьсан. Нэг зохин. Swap-лаад гаргаад ирсэн. God дарсан шайд. Ancient-тэй дарсан. Нөө багнын төсрөө ороод ирнэ. Unstock шивтэлсэн байсан. Эко. Ямар амар эко вэ? Бодросыг савсан. Гэхдээ өөрөө зүрхэнд нь унах аюултай гэсэн. Аяа тэдэрлээд баг хүний авраад байна. Ancient-тэй мөр хойшлсон. Нөө амжилттай гараа авсан. За. Экон дэр гэхдээ Winchpool өглөө. За. Эбин байгаа. За Коросо бол байгаа маань. YouTube уншиж байгаа мó Facebook уншиж байгаа мó айл алийг уншиж байгаа. За баяжтай өнгө нуугнаа. За уугнаа байсан юм шүү дээ. Байгалаагаа штэ энэ ханамич. Манай ханамич ихтэй ямар ууртай байна. Яас юм болоо өнөөдөр нэг л айц сүйц төрүүлээд байгаа чинь. Тэгэл ууртай байгаа дээ шүү. За одоо нэг зар хилчээ. Тэгээ дахиж зар хилэхгүй. За ер нь бол boost авч байгаа. Нөгөө нэг 13 item чинь бол 9 сарын 7 болоод одоо баг одоо нэг 7 хоног үлдсэн. Тэгээд 13 хожлоо авч амжааг хүмүүсээ байл чатчээд 13 хожлоо авах боломжтой. За нэг тиймэрхүү. Тэгээд мэдээд сэнэл таталт бол стил хийсэвэр байгаа шүү. За 2 удаа липигээ Теолокер дэшиг айгүй эвтэх үсрээ гараа авсан. За Аркан бол тоноос нь орж 30 HP-тэй амьдарч байна да. За тэгээд пэйж руу чатчаад асуугаарай guys. Үнийн саналыг нь те. Critics-ээс л хойш шагаадаг болсон шүү дээ NoXy нөө. За. Thank you. Би чиний топ фэн юм лээ. Тийм үү. Нэр Коросо гिचгтээ ер нь байнга л харчлаа л да. Хараал байгаа. Харагдаад л байгаа.
Ер нь нүдэлчдэн штэ. Сайн муу гэдээ ер нь ялгаад нүдэлчдэн штэ. За сайлдсан шото харин алдчихуу да омор сая. Дарах шиг болсон да шото. Алдсан л гэж орж ирээд байна. За нөө энэ ч юм дараа хоошилсан бэлэгтэйгээр авчихсан. За шаал дими гоод арчлаа сая. Яа. Цай морч байгаа да тэг. Ер нь хайр дурлаас эморхоо байсан штэ бро. Эморч ивэл тэгээд мөнгөгүй байна л гэсэн үг. Мөнгөгүй болоод тэр хүн эморчт юм элэ. За dig амсаас хойш штэ. Окей. Өөр ямар тэмцээн кастер байна. За 9 сарын 3-нд IC спортын Grand Final-ийн тоглолт байгаа. Дэлхийн аварга. Mesa TV дээр явна. За тэгээд 9 сарын 10-наас байлуу 16-наас байлуу Битбум Даачагийн тэмцээн эхэлж байгаа. Хойноос нь Dream League эргээд ирж байгаа гэд тон тэмцээнүүд араараасаа байна да. Яг тиймэрхүү. Энд тэгээд миний пэйж дээр ихтэй лайк дарж амжаагүй хүмүүс лайк фоллоу хийгээд өгөөрэй. Уг нь мэдээл хийгээл эдийн чаавас. Дагдаг хүмүүс нэгтэй мэдэх хаа. Багаар авхандаа лайк фоллоу нь яваад хэлээ. Пэйж маань. За нэг хэсэг нойргүй амар каст явдаг байсан те. Критикс таахад. Тэгэхэд гэхдээ бүр яг үнэхээр нэр амар их каст хийдэг ус те. Тэгэхэд тэмцээн ч их байж те. Тэгээд тэр нөө нэг хамгийн анхных чинь Лема мажор болоо. Лема дээр чи бүр стад даагаа үсттэй. 90 ам 100-аад сүултээ үг хэлж чадхаа болоод нэг балсан шүү. Dream League чинь TI сунгаа шүү дээ. Тийштэй. Ер нь сунгаа. Яг зөв. Монголоор бол сунгаа шүү. Хажууд ч нэг хотгоо хулгано айл айл нь байна. Хоёлаа. За вартны мэдээлэл дээр харж байгаа. Ородсон Polaris-ээс авсан 5000 сэтр үжээ дараад амиа боцоо. Ямар мохоо юм бэ? Хажууд найзыг нь алж ахчаа. Мань хүн зүгээр тийм ч амиа бодож идэг нэсэ. Дема дэрч бүр яг л зомби байсан л доо. 10 өдөр, баг 2-7 хоног штэ. Өдөр шөнөгүй стрим хийгээл өдөр шөнөгүй кастлаад бүр шээгт зам байхгүй бүр яг. За тэгэхэд ч каст үздэг байсан хүмүүс мэдчихэж байгаа бохоо. За тэр яах вэ? Энд экс болох гээд байна. Одоо бас л ялгаагүй байгаа доо. Каст хийгээл завсар цайгаар 13 нөгөө нэг айтем байгаа ш. Тэрийг авч өгөөл boost аккаунт бол boost тэгэл ер нь бас л амар завгүй. Тэмэрхүүл байна да. What the fuck? There's still a chance though that they could pull this back with a good fight here. So it has to be perfect. Yeah, Quest a little more to play with being up one game. That's in Still Yamada. understand You that something this is not a pretty solid opportunity they're sitting Not on right how now, and Xantic just nervously pacing back and forth here. Wondering what the hell am I supposed to do on this hero right now? I can't give it up. I have to stay nearby. If I get Бот shot right дэлгүүд now, дахаа авраа гэлсэн. probably should have Парти байна. Buybacks in this situation too, that much more important because Underlord, he can rejoin them very rapidly. Gyros in. He's on the high ground. Oh, they run. Yeah. They ran away. Moonlight-ыг дарсан. PT тавьсан. Swap-ла оруулаад Storm амар анслаг. Пүүх топикс то крип шиг аллаа. Magic Missile арт нь Roshan стандарт байдаг 5000 дээр. За энэ ихтэй жоохон бозрын юм болоод байна quest-ээс. За fish ицсэн Roshan тэнцээ Mirana зогсон ивэр. Mirana. Theolekер бүр үхээд байгаа юм шүү. Ой. Яач вэ? Заавч гараа энэ нэг юм болчихлоо сая. За цаана энэ ч тэмдээс Fishers BKB-с shot miss төвлөр унсан давайлама хасах нэг ард нь Ducalis Magic miss шидсэн чи өөрлөө нойчлоо. Хасах 2. За Roshan дэшээ гүйсэн. Бүгд дэшилсэн. За комментод уншнаа. Зомби. Тийм лема дээр бол яг тийм. Тэр үед унтахтаа үзэж байгаа л унтаад өглөөс ирээд шууд үздэг байсан шүү дээ. Нэрээ яг тийм эс тий. Орой 10 цаг гэж стрим асан. Эхний тэр нэг плей-офф биш ээ юу? Тийм плей-оффын эхний өдөр шүү дээ. 10 цаг тасаад групп стейж ихтэй ч үлээ.
10 цаг тасаад маргааш нь өдөр бүр 4 цаг дуусдаг. Йоо тэр ч амар эс шүү. Би бүр яг юм ярьж чадхаа үлдсэн мэт тэгэхэд. Оо эко! Fisher! Соло эко! Болройсгээс авсан ард нь год дарсан Sky өгөхөд гисэн. Йоо нэг ёо за байж гараа цагаа авах. Хомиг мисл мөргсөн. Шайдас BKB дарсан. Ямар зүрхний борогтой үздэг хогууд вэ? За шайд. За хүнээ ташуурсан Fisher-ний блок цаанаас. No op. This is god up. Okay. Йоо ямар амар Fisher вэ? Энэ хүн ч ууртай байна да. Хи хашираад байгаа, knife хашираад нөө. Чи бүр бодоо олсон шүү дээ тэр үеэр. Үүрээр бүр мярна гэд. Тэгсэн өнөө. Энэ Sven тоглолт болгон дээр л биклэгтгээ ямар учраа бачинд байгаад байна вэ? Энэ нэг God Strange гэдэг тал юу Ultimate skill-н дээр нөө slow resistance гэдэг юмтай болцсон шүү дээ Dota. Тэгээ тэрэн дээр 40% slow resistance ер нь бол бууруулдаг. Гэт ер нь бол нэг тийм удаашрахаа болцсон гэд тэрнээс болоо. Тэгээ дээрэс нь давхар таалантууд нь бас өөрчлөгдсөн гэд. Тиймэрхүү шалтгаанаар ер нь бол драфтлагдаад байгаа юм байлаа. Өндөр дуустдаг байсан шүү дээ. Knife shot танихаа байсан байж тээ. Луна гэхдээ сайн маг байна те. Луна сайн. Лима дээр таньдаг болсон юм да. Лима дээр ч гэхдээ маш их юм ийсэ. Ялчгаа их юм ийс шүү. Тэр үед гоё байсан. Стрим ихтэй үнхээр л урамтайс. Одоо тэгэл жил өнгөрөгдсөн дурсамж болол үлдэх юм да те. Юм гэж. Дөнгөж 10 сард ч одоо D-Gamers каст ингээл ороод тэгэл тэрнээс хойш Critics Knife дээр очиод тэгэл ерөнхийдөө бол зам мөр бол тодорхойлсон даа гэж. За Swapson 5-2-ыг оруулаад исэн. Болроос исэн Fisher зэн чөтөм дарсан Экоцсон. Winchpool арт нуунах нь ойлгомжтой. Storm амир 2 одод даблаад орсон Shad. За Огрисэл төтөм хэрэглээд No Op-ыг хараасалж исэн чинь гараа явчлаа. За 5-2000 ард нь Сатаныг дарсан Аю холбогдсон байгаа. Cowrie дээр Westlэгсэн Mystic Flash Shad дээр унсан Shad энэ ч үхвчтэй. За тийм байна 5-2000-ын double kill Wicked-ийг дуурсан. За энэ тоглолтын нүрээд ерөнхийдөө бол GG-гээ бичих цаг нь болж байгаа хаа. За. Аль талаасаа байдаг бүхэл үлтэнүүдэд дарчлаа. Fisher 2 бадар дээр хашаа тавьсан, сумдсан. Jairog онсон, P тавихгүй эргээд дарсан чинь P тавьж чадаагүй, топ явчаа ганцхан дэвсээ дуусгасан. Arden, Arcan Bolt. За Ancient Seal-ээр хүртэл Silence-тад авч байна. За. Трооныг цохно гинэ. За трон зогч энэ доо. Яах юм бол доо. Swap-лад оруулаад ирэх аргач руу байна уу? Swap гэдэг. Гэтэ арай усанд нь орж болж чадах. Ус руугаа оруулж чадахгүй юм те. Swap-лаа дээрээс нь гинт паж гарч ирээд хүүхэд нэгж байх уу? Үлгэрийн юм яриад байхгүй. Яана трон зохио дууслаа. Респект байхгүй юу? За хоёр төмсөг байхгүй болчлоо. Баларсан да. За хомиг мис мөр эко за экоц. За дискэмч дуусчтэй. За шайд ард нь год дартсан зохиод байдаг. Аяогийн унгаасан. Байбек дараад баг үүсэх хэвээр бол гэсэн нөө биг дараа гараа явсан. Энэ ч төтөм огрисэл төтөм эргэлээд баахан төтөм дарсан хүмүүс. За 5-2000 Silver Age дарснаа буцаа гараад ирэх ямар учиртай болоо. За эргэж зохиолсон Sky нуунаад өгсөн. Nova Fisher-т харж байгаа. Одоо Fisher-т нь за Cowrie Buyback-ийг эргээ буугаад ирсэн. Үхлээ Cowrie dieback Shady ultra kill. Пүүх бузартаад байна. Ясэм дээр. Яг бузартаад байна. За Wave of Terror-оор цацсан. Silver Age дарцсан байгаа. Ард нь Storm Hammer. За наанаас нэг сумдаж үтсэн Nova Fisher ээжтэй нэг зогсон. Atlantic буюу манай Бамбруш маань өгөхөд гэж байгаа юм байна. За Nova ээжтэй мөр стандарт гарахыг илүүд үзэхгүй байна да. Яагаад вэ? За Shady mega kill. За Gyrocopter 4 эсрэг нэг чадахгүй хэдүүлээ харцгаа Wesel өгсөн байгаа сумдсан чадахгүй нэ.
Үхэж байгаа маань 25-13. За Shaker бүр тэндээс buyback гэж ирж байна. Quest гэхдээ бүр үнэхээр л ууралцжээ. Ингэж их buyback хэрэглэх юм уу? Тавуулаа бай дарлаа шүү дээ. Үгүй дөрүүлээ. Gyrocopter-с бусд нь бүгд buyback хийлээ. Йоо. How many times have we seen teams one game away from TI put themselves in that situation? They went for the tier 4 towers. They're still a tier 1 top. Oh my god. My respect for that has just grown. Oh no, Trent. Oh, when you can feel it coming, you know. За. Moment, that's when it can slip. Реплей хэдүүлээ харцгаая. За ингэсэн. Тэр цаана Экод нь 2 батар дээр. Энжеттэй Фишер хэрэглэхэд охингууд анслаагт Полройс гээд бариад авч байгаа. Тэгсэн чи Storm Hammer Godar's эсвэл орж ард нь Topic Cover 2-ыг суурин дээр нь дуусгана. Тэгээ No Op-ыг хөөгөө явсан нөгөөтг нь доошогоо буучтیں۔ За бүр өндөрлөг рүү гараа зогсчихно. За 5-2000 инч Silver Age дарчаад шууд буцаа цохиж гарч ирээдсэн. Энийг нь би бүр гайхаад байгаа. За BKB дараа цохилцгоо шийдээд Cover-ыг бууж ирээд шууд Исвэн 4 цохиулаа өгөхөд өгж байгаа. Ингээ Ultra Kill. Давай ламаа бол энэ хаалга нээсэн байсан. За хаалга нь бол дуусчихж байгаа. За буцаад бэклээ явж исэн. Исвэн дахиад гараад ирсэн. Silver Age-нээс дахиад цохоо гараад ирж байгаа. Энэ автоатактай юм шиг л гарч ирээд байгаа да. За энэ ч ямар тач Atlantic-ийг унгаас No Op гэхдээ энэ ч төмөрлөд яагаад доошо буугаагүй юм болоо би тэрийг гайхаад байгаа. За энд бол шууд үхэлтэйгээ хөвлөрөө зогсоод өгсөн. Тэгснээ шууд buyback дарж байгаа. Тэг ирж ихтэй амжаагүй. Crypto TP-тэй буусан travel худалдаж аваад. Тэгснээ ирж амжаагүй тэгээд л гараа авчиж байгаа л да. That's so insane that he just bought MKB and Gyro just finished Butterfly. That is crazy. They basically gave him MKB with that fight. Like that ultra kill into I think another double after. And I can't believe he got moved. Яаста амар дайм болж шүү. Ширүүмэн. Цус үзэж гин. За баахан buyback байхгүй Quest-ийнхэн. Шидэлт явуул явж болж гин. За үзэхээр шийдсэн. Godar's Storm Hammer Polroyce-ийг авсан. Shaker эндээс dieback болох гээд байна. Тэглээ. Dieback. Ear Shaker. За 5-2009 нүүр харалцаад би юу чи юу миний зөв үү чиний буруу юу хинийх нь буруу вэ? Shit. Яа билэгтэй гараа ирсэн. Shit. Гараа ирсэн. Үгээч. Чарич би амьдэрч ийн муу ёртойг. За өгрөөсөл татав ирэглээ тэр цаана буугаа явсан. Араас нь шот шийдсэн чи Polroyce-гээд эргээд харсан. Ааяа хүрээд ирж байгаа. Айшин сэлээд сайдцсан давай лама TP аут амжилтгүй топигийн ластыг амжилттай болсон бол Atlantic бас өгч байгаа. Хасах дөрөв. Йоо юу болоод наа. Яа. Энэ цаана main cast-рууд нас бүр яг л алж ийн ажихэн дээр. За энэ гейм юу ямар эвгүй байна аа? Ямар үзэтэй байна? За баатруудын buyback бол уншаад эхэлчихэж байгаа. Дараагийн рошон 2 дахь рошон төрөхөд 1 минут 30 секунд дутуу юм байна. Сунгагдсан цагаараа хожлын магадлал 81.19 гинэ. За Gyrocopter бол Svenx 2 баатрын дүүл сая боллоо. Исвэний зүв байла. Gyroгийн буруу болж таарсан. Тайд ингэ нэг таг болохоор бүгд таг болчихно те. Йоо ямар энэ чат нөө нэг дид болцсон юм шиг санагдлаа ах юм аа. За Shades MKB Daedalus Building араас нь Satanic орж ирнэ гэж байгаа. 25 левел хүрчлээ дээ. Исвэн. За Cover-ийн хувьд 18 левелтэй. Дараагийн item Lotus Orb гэж байна. За ёо яг Quest-ийг ялчаасаа гэсэн трүүлээд байх юм. Харин Quest ер нь амар ууртай байна оо. Зүгээр л үзье гэдэг нь. Over орсон үнсшил тоглож байна. За resolution сайжрах боломжгүй юу? Мэдгүй. Тэр өстө тэр хүн л мэдэж байгаа. Сүнслэг байна уу? Амар сүнслэг байна уу? Нэрээ тоглоомчгүй. Энд чат уншиж байгаа мó? Уншиж штэ золоо. Би уншаал байгаа чат. За энэ чи акшн болсон.
Фишерцэн Lotus Orb-ыг өмсөсөн. Яа ард нэг орж ирж байгаа юм байна. Шайд BKB-г дараагүйсэн 5-2000 BKB-ийн дуусч байгаа. За эндэл яг л зодон болоод идэг. Шайд гарах хэвээр атосон дээр бариулцсан. Шот орж ирсэн. Шайд үхэжтэй. Үхсэн байна. За Фишерт гээд огсон. Ээн ч төмөр нэг зохин Дукалис энэ ч үхсээ. Гасга 2. За энэ ч хаалга нээж ягаад гараа явсан. Дагаад орж болж байна. Голд гараад ирсэн дээ. Энийг уг нь харж исэн баймаар ингэсэн. Миранаг атосон дээр барьсан байсан. Форсто толцсон. Ээн ч төмөр хойноос нэг ёо. Ямар амар зөвхт юм бэ? Өгцгөн дээр нэстэ жинхэнэ бүлэнжин тавилаа штэ. Тоглолтондоо орсон байна гэнэ. Квестер сум тавьсан. Квестер айлтгүй guys. Квест угаасаа хожин дээ. Та ихтэй амар сүнслэг байна. Яг одоо ингэ байжсэн бүгд таг болчихно. Бүр нэг ч байхгүй. Тэгснэ гинт ороод ирнэ. Амар сүнслэг нас. Юу чат дид болчвол гэж бодох юм. Ямар юм аа? Хаан хийлээ. Занч Fisher Range-д за 2000 Cedar-ээр зогссон байгаа даа. Winchpool чирний эндээс үхэхэд тун ойрхон байгаа даа. Call дав орж дууссан. Ард нь God-д арцсан. Cover-ийн зохиод дуусгасан. Sven-ийн хувьд бол Lotus Orb өмсүүлсэн байсан. За ээжтэй учраас нэг удаад бол үхчихье гэж байгаа маань Gyrocopter. За өөртөө манаг байгаа даа Quest-д. За Omar-ыг харах юм бол тусал манатай, Top-ыг харах юм бол бас мана байхгүй. Fisher Range-д мэргэсэн 5000 эндээс гарах гэсэн Storm Hammer заалгасан. Сум орж исэн 5 секунд Satanka дарж амжихгүй үхсэн. Яа. Нэг зогсон аян диск. Хоёр згсэн чи за гараа авчихсан маань. Йоо би хүзүү гоёдсан байж чи яаж л ямар ихтэй байд юм бэ? Анславхтаар барьж авах боломж байна гэсэн Polaris-ыг бариад авсан. Сумцсан 5 секунд. Шайд орж балбанда Storm Hammer дагаж орж ин Shade-ийн Killing Spree. Fuck. Үе ямар гээчин доото тоглоод байгаа юм бэ энэ хоёр ч доо. Oh my god. What the fuck? Quest гэхдээ бүр яг л мах үдсэн чон шиг л тоглоод байна да. Та эднэрийг каст үзэж байгаа юм чи манайхан сайхан. Лайк ядрахаа мартуу зэ guys. Тэрийг л гойгаад байгаа шүү. Яа гойгаад ах чи явах те. Лайк дарсан дараа үчигтэй ялгаагүй л дээ. Гэхдээ дараа нь ингээ харахад гоё байхгүй юу? Бөөх миний стрим дээр ч тийм хитэн лайктай байна шүү дээ. Тэдэн үтсэн биш дээ. Харахад аймар гоё. Тэгээд дээрээс нь ер нь бол автобуст л гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол каст нь таалагдж байгаа лайк ядрахаа өстой мартуу зай. За Fisher Swap-тад гаргаа явсан. Энэ ч тэмдрээс нөө зогсон. За Кристийн эндээс хожигдох юм бол маш олон хүний хараад урсах хэвээр. Жинхэнэ тэнэг гүлгнүүд шиг шидэж ин да. Fuck. Дургуурмэр. Энэ ч тэм. За тэр үхэх нь ойлгомжтой. Хаяад урагшаага Баатар хайгаа явсан. Fisher-тэй за дахиад нэг үсэрж байгаа Fisher-дүүд яг барина да. За энэс цааш бол хөөлтөх юм байна. Кристийн ер нь амар басаад нөө. Амар басж байна. Амар басч тоглоод байна. Яагаад ч юм мэдгүй. Ялангуяа энэ No бол бүр амар токсик тоглож байна. Энэ скил дардал мартыг нь хараад юм бол та бүр яг л токсик баачка шиг тоглож байгаа сте. Нэ ахта гомдсон юм шиг л. Учир зүггүй скилээ дараад. Яагаад ч байгаа мэдгүй. За энэ бамбруш чи 2 киллтэй явж байгаа. За би энэ бамбрушыг угаасаа хүн алахгүй хэлжсэн яг л үнэн байна да. 2 килл 4 ассист 14 үхэл 13 ассисттэй. Яг хүн алахгүй юм шиг харагдаад. Энэ сетиг ер нь өмссөн ер нь хүн алахгүй хаа. Дотоны баатар биш үтгэрийн баатар шиг л болцсон байгаа даа. За тэгээд юу Luna Galaxy буюу Demon Hunters-ийн хувьд бол нэг 2 3 амар удаа хөдөлгөөнтэй баатартай. Энэ Primal Beast Underlord гэдэг нэг хөдөлж ядсан нэг 2 юм. Агаад байна. Pista. He's doing so well getting on top of the IO anyway. But it feels like Carrie's trying to hide, and that little bit of extra mobility would be a great reason for it.
They might also want to try and get a nullifier because there's going to be a lot of Aeon discs coming out this game, right? Probably Brew eventually if we keep going. Earthshaker is still looking at one but didn't commit for it. Right. Yeah, I mean, there's so much that you need at this stage. But Shad has become the monster. Even though TA2000 is, what, 5,000 gold ahead of him, it just feels Хамгийн зүгээс хоруулах hard гэдэг to stand toe-to-toe because, you know, a big chunk of that gold is the butterfly, which isn't doing things when he's hit with an MKB. Миний зовхон цахгүй юу баатрав. Бүх фарм шаармал андрав. It's been a bit much going high ground right now. They want to try and catch them out on the map where they have a bit more advantage there. Things aren't so high ground. He's saving people from За, nano option power travel авцсан явж байна. He doesn't actually have any mobility. He А power travel-тэй тэгээ travel-тэй. right? There's no force. За, Somnus нөгөө T1 чихвчээ зүүчгээр энэ Primal шиг л харагддаг шүү дээ. Нэрээ тийм те. Би бас хинтээ төстэй юм болдог бодоодсэн чинь. Нэрээ л яг тийм те. Гэхдээ золоо бүр өстө ойр каст үзэг баха. Өнөөдөр баг үзэж байгаа хаа. Энэ золоогийн комент ямар их орж ирээд наа. За, энэ T1 хастлаар тийм муу байгаа биш байна лээ. Энэ Quest Division-ыг хожиж байсан. Тэг муу биш ээ биш. Энд чинь сая Aberbrach дээр Quest-ыг хожиж доош нь ургаасан байхгүй юу? Юу хастлаас буюу энэ Luna Galaxy чинь. Зүгээр Quest-ийн энэ цайныг амьд зүгээр л хожиж газар худлаа баахан бай май дарж баахан алцганаад байна. Зүгээр ер нь бол Quest шидэж байгаад одоо тоглолтыг тэнцвүүлээ ажиллаа. За Экоцсон, Fisherцэн, Cooldown унсан, Swaplat хүнээс салгасан. За Ducalis болж гин. Давд усаар бөмсүүлсэн. Одоо энэ Quest-ыг баг хожигдсан ч яадیں۔ Ингэж шидчихэд. Муу саймнууд. Гэсэн чинь үхэхгүй юм биш үү? Now this I like. Do not go ancient. Just За. Хари Arden God дарсан шээд 5009 Storm Hammer шийдсэн боловч линкэнтэй байлаа нөгөө баатар нь сум цаа 4 пандагийн нэгийг онсон юм байна. Arden Underlord хашуулсан байгаад байгаа. Flacondra зохиод байдаг. Ancient Temor стандарт байдаг. Mystic Flare-ыг унгаасан Fisherцэн 1 зогсон, 2 зогсон, 3 зогсон. Ayogi skill онсон 5000-ын killing spree дуурсан. За. 5000 killing spree Ancient Temor стан God дарсан Swindler өөрөө үхийгээ ороод ирдэг. Чи ямар одоо бурхан уу боддаа юу? Нөө або чи ч одоо нүүб юм уу хайшээ. За үхсэн. Шууд төвийн зохиог нэ. Ерөөсөө тийм fuel давъя гэсэн бодол алга. Quest-д зүгээр Tron зохигээд байна. За Fisher Engine-тэй Gillipig дарсан. Ямар муухай үзэж байна. Quest. Unlocked. За, Ancient Seal-ээр сайлцсан байгаа. Lotus-ыг Gyro өгсөн. Magic Missile өөрлөнөөс Echo 2 батар дээр no op. Намаг уурлуулаад ингэж байна. Ancient-ээр нэг батар станж байгаа. BKB дарсан Storm Hammer шайд давхраар нь зохиж байгаа. Fisher Ancient-тэй match шайд өгсөн. God байхгүй. За Arden нэг buyback дарсан байгаа. Tron зогсон. Дуусчээ. Ямар муухай тагс хүмүүс вэ? Quest-ийн. За босчрэл нэг алгадаал. За ингээд Quest Sports буюу Novop, Toby, Kauri, Omar та 2000 гэсэн хүмүүс маань TI-д 5 тамирл болж байгаа юм байна, guys. За TI 5 тамирл ямар гоё юм бэ? За миний дэмжиж байгаа баг TI руу орчлоо. Би та this Quest хожигдохгүй гээд. Хожигдохгүй байгаас тээ. Амар тоглолоо шүү. Ийм амар сэтгэл зүйтэй байхаар угаасаа яаж хожигдох вэ те? Хитэн тавар унчваа. Оо өстө анзаараагүй шүү гамбата. Өстө тавар анзаарсан. За тэгээд баяртай guys. Ер нь бол би 9 сарын 3-нд Meta TV дээр хэдүүлээ ITC-ийн тоглолтын гастаар уулзцгаая. Meta TV дээр тэр болтлоо баккал юм байна да хэдүүлээ. Наа нэг геймплей стрим асууж магадгүй тэгээд ямар амар зовж юм бас. сайхан амарцгаарай гэж. За бака. За тэгээ boost хийх бол нэг 13 item авах хүмүүс байвал пэйж руу чатчаад сууцгаарай.
Одоо 9 сарын 7-нд ерөнхийдөө бол дуусж байгаа хугацаа. Тэгээд за нэг тиймэрхүү өөрч одоо хэлж яриадах юм байхгүй сте. Сайхан тоглолт үзлээ. Regional Qualifier энэ үрээ дуусж байна. Bye. Ханамичи, Давка, Золоо, Сумяоца. Баяртайцгаа сайхан амарцаагаарай. Маргааш тэгээ 9 сарын 1 хичээлтэй хүмүүс нь хичээлдээ яваарай. Хүүхдтэй хүмүүс нь хүүхдээ өргөж өгөөрэй. Түгжрэл баг үүсгээрэй. Түгжрхийг бол нэг хүсэхгүй байгаа шүү. За. Баба. That's right. Just wanted to go to TI. Never been there before. The only player on that team that has been to TI